Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Подкастын маань шинэ дугаар эхлэж байна. Энэ удаагийн дугаартаа холын Япон орноос хүрэлцэн ирсэн хүндтэй нэгэн зочныг та бүхэндээ уулзуулах гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. За өнөөдөр манай нэвтрүүлгийн маань зочин хойморт Японы Токиогийн Шова эмэгтэйчүүдийн их сургуулийн нийгмийн ухааны профессор, нийгмийн ухааны доктор, Монгол судлаач Хөхбаатар ах маань хүрэлцэн ирсэн байна. Танд бас өнөөдөр бид хоёрын уулзж байгаа өдөр маань Монголын Монгол бахархлын өдөр байгаа. Тэгээ Монгол бахархлын өдрийн бас мэндийг танд хүргэе. За харин тийм юм шиг байна. Ястаа сайхан өдөр ирсэн байна. Тэгээ та бүхэнд бас өдрийн сайхан мэндийг хүргье. Үзэгчдэд бас хэлэхэд хэдэн сарын өмнө би Токиод очихдаа бас Хөхбаатар багшийнхаа номын өргөнд очиод бид хоёр уг их гоё ярилцлага хийсэн юм аа. За тэр энэ нэвтрүүлгийнхаа завсраар тэнд очиж хийсэн зарим нэг ярилцлагуудынхаа хэсгүүдээс бас үзүүлнэ. Тэгээ бүтэн ярилцлага бас үзүүлэх гэсэн чинь жижигхэн энэ техникийн бас зарим нэг хэсгээр алдаа гараад бүтнээр нь үзүүлж чадахгүй байсаар хагаад өнөө хүрчихсэн. Тэгээ хөлцөлөвчья. Харин аз завшаанаар өнөөдөр та бас Улаанбаатар хотод ирээд бас нэвтрүүлгийн студидтэй бас тантай бүр илүү тогтоо ярилцах боломж олцсонд бол маш их баяртай байна. За аргагүй да, би ч одоо бас айгүй их цаг багтаа хийсэн шүү дээ. Тэгэл дөнгөж баргад завдаж хийсэн юм чинь. Тэгээд харин одоо ингээд танай юунд хүрээд шот хүрээд ирчлээ гэдэг бол сайхан одоо ингээд яаж болох байхаа. За та Монголд ирээд бас хэд хонцглоо. Ер нь бол хамгийн эхлээд ирсэн бас зорилгоо бас та танилцуулж яриач. За одоо ер нь зорж ирнэхээс илүү хэрв одоо намар одоо та тэгээд таны нөхөр игээд байна шүү дээ. Миний одоо номын өрөөнд очиагүй Монголын киноноо одоо ингээд 90 жилээ гэдэг талаар ингээд яраагүй байсан бол одоо ирэхгүй байсан байх тийм. Тэгэхээр өнөөдөр одоо Монгол одоо ирсэндээ баяртай байна. Танд одоо би их баярлж байна гэдэг нэг бас нэг хэлье. Тэгээд ер нь тэрний дараа олон одоо ингээд ирээд л олон бас нэг юм хийгээд явж байгаа. Их сургууль дээгс уншиж байгаа. За энэ чинь ирэл орой уржигдөр орой болоо тий. Шөн буугаал тэгэл дараа өглөө бид аюунд очсон шүү дээ тий. Кино Монгол кино нэгдэлд очсон. Тэгээд за тэр бас сайхан болсон. Хамгийн гол нь 90-ад оны эхээс аваад одоо Японд би Монгол кино орчуулж байсан кино фестивал л та тий. Тэгээд тэр үед одоо авч үлдсэн ч юм уу да тийм кино зурс бичлэгнүүд ялангуяа одоо тэр монтаж миний тэр үеийн сурсан хэлээр бол монтаж уудсан байна. Тэгсэн чинь их сонин үеийнх нь одоо киноно хүмүүстэй хэлдэг өөрөө тийм киноно настай хүмүүсүүд нь юу гэж байл монтаж хооц. За дуунжийнх нь бол болохоор монтажийн текст гэж байна. Лист гэж. Лист гэж. Одоо арай орсоор хэлээ. Тий, лист гэж байгаа. Тэгэхээр танай үе болохоор бол эвлүүлгийн хооц гэсэн тий. Тий, эвлүүлгийн дараа л. Эвлүүлгийн дараа л хооц. За ингээд харин бүр монголжоо бүр сайхан хэлэгтэй болсон байна. Тэгээ олон байж явсан. Тэгээд бас заримуд нь байхгүй болсон. Гэхдээ хамгийн гол одоо кино Монголын кино сонгодог кино Монголын хүү гэхээр Монгол даяар Монгол хүү гэдэг би Монголын хүү шүү гэдэг одоо та нар харна да ингээд Монголын хүү гэдэг чинь тодорхой бичээстэй байгаа юм чинь тий. Тийм учраас сан уул нь бол энэ чинь Монголын хүү. Тэгээд яагаад энэ кино Монголын хүү болдгоо гэж чинь бас түүхийн үеийн асуудал байгаа. Сонин асуудал. За энэ кино орчуулахад одоо тэр монтажийн хуудас байна уу, эвлүүлгийн тийм дараал байна уу гэдэг чинь бас их асуудалтай байж ирсэн. Тэгээд өөрөө сонсоод бичижсэн гэдгээр та би гараараа нэмж бичсэн бас одоо тийм нэг материал явдад сони юм байхаа гэл. За тэрнээс ахуулаад тэгээд тийм дараа нь одоо мэдээж цогтайж улан чинь одоо ерөөсөн зөвхөн орос хэлнээр монтаж явуулж байж ирснийг чинь одоо яах юм яалтаж биш үү тий. Орос хэл дээр ирсэн байсан. Тийм. Тэгэхээр чин тэр нь орос хэл байна уу, монгол хэл байна уу гэдгийг чинь бол наад Японы чинь бол мэдэхгүй шүү дээ. Тэгээд өөр киноноос айгүй зузаан өнгөн ондоо жоохон хуучин тийм нэг одоо эвлүүлгийн дараалтай хийснийг ингээд одоо өөрөө л сонсоод байж тэмдэглээд тэгээд л одоо орчуулахгүй бол цаг бас бага байсан л да. Тэгээд тийм одоо ховор материалууд байсны маань одоо ингээд таныг одоо юу гэж дуусах би ангараг дууч болж гэнэ таны тий. Ингээд миний одоо номын өрөөх номын санг хөө ингээд хоёул яруу сандраа малтаж гаргаад бас зарим зурмаар авч ийн ингээд үзсэн. Өө чи их сони юм байна ингээд одоо тэгвэл одоо эн чинь одоо би хэрэг Монголд юм уу да ингэж одоо юуд
авчраагүй л дараа нь одоо хаашаа орох юм гэдэггүй. Тэгээд одоо нэг их хэрэг болгоод би хадгалаад байж басангүй. Гэхдээ Монголын сонгодог кинонаа юу байна одоо бас хөдөлмөр болж орчуулсан юм чинь тэр хэдэн одоо кинонаа юу одоо монтаж хоос эвлүүлэг одоо юу байна орчуулга байна уу тэрүүд нь бол байж л да. Тийм бас тэрнээс ондоо бас нэлээд бас нэг кино одоо бараач юм кино одоо хэд хамт тий. Тэгээд Монголдоо одоо олдохгон байхгүй болчихсон ч юм уу бараг гараагууч байсан ч юм уу да тийм кинонууд тэгээд дүрсвчгийн хаягаар үлдсэн байж байгаа. За тэгвэл тэр кино тухайн үеийн одоо бас нэг Японы кино фестивалд гарч ирсэн хөвлөлт тэгээд л одоо ирэх юм чинь тэгэл одоо хайгаад бас нэлээд бас олдоогүй юмсууд байсан яг хөө тэрийг тэгээд зарим нь одоо жишээ нь одоо юу бас нэг чухал юу нь болохоор эн чинь 93 онд Японы Токио Фукуока хотод Азийн кино фестивал дээр Монголын киноноо өдөртгөх зохион байгуулад за Монголын 6 киноос оролцсноос дотор нь 4-ийг одоо ингээд нээчгээр цацсан байхгүй юу. Тэгэхээр 93 онд одоо Монгол шилдэг сан киноноос одоо ингээд 4-ийг шууд нээцгээр жаснаа гэдэг бол ерөөсөн Монгол киноноос илүү Монгол гэдэг улсыг тийм тухайн үед тий Японд цаашлаад одоо дэлхийд басан таньж болгоход айгүй ач холбогдолтой ажил болсон юм аа гэд байна шүү дээ. Тэгээд тэр одоо Японд NHK-ээр зачигдсан одоо тэр бас нэг зур зурсан заримуд нь олдоогүй байсан тэрийг бас авчиж өглөө. Тэрнээ чинь одоо гол одоо чухал нь болохоор тэр үед тэгээд NHK-ээр киногоо тавихаас өмнө ярилцлагатай байлаа л да. Кино найруулагчтай тэгвэл одоо тухайн үед Монголын одоо соёлын яамны киноны газрын тэдний дарга гэдээ ажиллаж байсан Сарантай ягч ингээд ерөөсөө киногоо тавихаас өмнө одоо тэр кино шүүмжлэгч тэр кино фестиваль зохион байгуулж байсан Япондон тон одоо нэр хүндтэй Сато Тадао гэж одоо ийм кино шүүмжлэгч ингээд бол да ярилцлах өгдөг. За би юу яг киноны хүн биш тоглогч биш жүжигчин биш найруулагч биш одоо орчуулагч байсан л да тийм. Тэгээд тэр тайлбарууд байна уу ярилцлага байна уу тэр киноныхаа өмнө байгаа л да. Тэгэхээр тухайн үед Монголын кино ямар байсан бай гэдгийг одоо тийм бас яг тэр цагт нь ярьж байсан юм чинь одоо бас аюул чухал архив материал болж байгаа гэсэн. Тий одоо тэр чинь тэгэл одоо 35 6 жил болж юу болж байна тийм болж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр тийм материалуудыг одоо за эн чинь одоо ингээд Монгол оронд нь буцаагаад байна шүү дээ. Ингээд хадгалдаг байдаг газар нь байж ах юм бол тэгэл дараа нь тийм үеийн хүмүүсүүд ашиглах үед нь ашиглан зарим нь одоо мэдээж дан Япон байж жоохон ангилтай байж байна. Тэр нь хэлнүүл хамаахгүй ямар ч хэлээ одоо бол ингээд юу юм чинь байна шүү дээ. Тэгээ боломжийн юмсуудаа одоо материалуудыг ингээд шалгаж өглөө гэж байна шүү дээ. Нэг нь та ер нь бол яг Монгол киноны ихтгэлд яг энэ материалуудыг авчирч өгөх нь өөрөө бол үнэхээр маш чухал үйл явдал болсон гэж бол хувьдаа бодож байгаа. Таны авчирсан тэр материалууд бол одоо Монгол киноны одоо архив болон тун утгагүй Монгол киноны ихтгэлийнхэн бас Монгол киноны музей байгуулах газар ирж байгаа. Яг тэр үйл хэрэг дээр бол маш чухал одоо том хувь нэмэр болсон. Японоос авчирж байгаа тэр бид нар өөрсдөө тэнд ямар материалууд юу байгааг мэдэхгүй байжсэн бол та тэр үнэтэй зүйлүүдийг бол бас авчирж өгсөнд Монголын киночдын хүмүүст бас маш их баярлалаа гэж бас танд хэлье. Баярлалаа. Тэгээд тэнд одоо та бас зарим дутуу хэлээд энэ кинонууд бас Монголд байхгүй болчихсон, архивд байхгүй болсон. Та цөмөн цагийн богд те соёо гэд кинонуудыг бас авчирлаа. За бас дээрэс нь түрүүний хэлж байгаагаар говийн зэрэглэг киноны бас орчуулгын материал гэж маш чухал материал, сонирхолтой материал бас орж ирсэн. Цогтойч кинотой холбоотой Орос болон Уйгурч Монгол бичгээр бичигдсэн Япон хэл рүү таны орчуулсан гэдэг их чухал материал. Уйгурч Монгол чинь би өөрөө сонсож бичсэн байхгүй юу? Аш их хөдөлмөр бас тусад нь ярих юм их юм байгаа тий. Тэгээ тэрийг хоёлаас ярил л да. Тэн дээр нөгөө та бас яг өмнө нь хэлжсэн шүү дээ. Монгол кинонууд ингээ хичнээн нөгөө одоо зарим үзэгчд манаас мэдгүй гэж магадгүй. Киноны хажуудад одоо тэр монтажны лист одоо бидний эвлүүлгийн дараалал гэдэг байгаа дээр бол энэ хүн ингэж ярина гэдэг одоо өгтэйгээ байж байгаа тий. Хэд хэдэн минут нь тэгээд за гэтэл та бол ярьжсэн тий. Цогцайж киног үзэнгүүт огт тэр нөгөө листэн дээр нь байхгүй ярианууд кинон дээр яваад байдаг орчуулах гэхээр гэтэл та өөрөө яг орчуулад ингээд бишээ сонсоод биччихсэн гэдэг яг тэр үйл явдлаа одоо сая.
За юухан цаг нь гайвуул ба штэ энэ үйл юуг ингээд дараалал ярьчих л да. За ингээд бид хоёр чинь юунд кино нэгтгэлд очлоо. За ингээд тэгэл шууд дараа нь их сургууль дээр одоо бас миний мэрэгжлтэй холбоотой их сургууль дээр шууд лекц уншлаа. Нийгмийн шинжил ба орчин цагийн Монгол хэл гээд оюутнууд их аюулсан. Одоо Азийн юу их сургуулийн юу одоо Азийн судалгааны танхим өгснүүд тий. Азийн олон улс сурж байгаа оюутнууд багш нар ингээд юусэн. За мэдээж энэ кино минутаас холбоод асуудал байсан. За тэгээд энэ кинодоо олоодох зүйл нь тэгээд дараа өдөр нь өчтөр болж л доо тий. За Бямбин Рэнчингогийн мэдснэ 120 жилээ. Тий ингээд бай. Тэгээд нэг бод мэдсэн одоо ингээд цогтойч киноных нь 80 жилээ гэдэг. Монголын чинь одоо Монголын киноны 90 жилдээ ингээд яг 10 жилийн дараа л та тий. Тэгэхээр чинь 80 жил болж байна. За тэгэхээр Монгол руу явна гэсэн чинь үгүй одоо та ирэх юм бол ба штэ одоо манай ийм юм болж байна. Одоо академи хэцхэн хөрөлнөөс ингээд ийм одоо юу арга хэмжээ ч юм одоо юу болох чухал хурал болох ч байна. Та бол ёстой энэ одоо Бямбин Рэнчингогийн талаар ярих юм бол цогтойч киноны талаар ярих сони юм биш шүү гэд. Оо тийм үү тэгвэл явъя л гэж байна штэ. Тэг ерөөсөө явъя гэж байсан. Тэгээд одоо цогтойч киноныхаа бас юу яг хөө тэр материалыг одоо би сая ялсанд ингээд өгсөн. Тэгээд хөтөлбөрөөр гарчсан байгаа цогтойч кино тууж ба киноны үхэллэг гээд энэ одоо эрдэм шинжилгээний хурал учраас би одоо ингээд эрдэм шинжилгээнийхэн талаас нь ингээд ярихаар. Тэгсэн өчигдөр чинь одоо цогтойч гэдэг ер нь нээлттэр чинь одоо Бямбин Рэнчингог ярих чинь заавалжгүй. Ер нь соёлын бас одоо бас хүмүүс отсон байсан юм чинь мэдээд цогтойч яриа штэ. Тэгсэн одоо чинь архив дээр исэн л да Монголын хүнсний архив дээр исэн. Тэгсэн архивийнх нь бас тэгж ин манай архив чинь бол одоо зөвхөн одоо тийм материалаас гадна бас ийм зураг дүрс кино мөн очих бас юу штэ гэж бас. Тэ би энэ чинь цогтойч нэг ээж бүтэн юуг одоо ингээд зураг дүрстэй нь юутай зураг сүтгэн голон дээр байна штэ. Бас нэг 98 он ч удаа ингээд Монголоос аваачаад бас Японд тавихтаа сайжруулсан юм байна лээ дээ. Одоо зураг дүрс байна уу, юу байна уу, дуу байна уу да. Тэгээд миний орчуулгын ажил дээр болохоор мэдээ тэр сайжруулсан тэр хасыг одоо ингээд өгөөд тэр над дээр байсан л да. Тэрийг бис одоо аваа ирсэн. Тэгсэн чинь бас тэд бас тэгжсэн. Манай чинь бүх юм яаштай архив юу штэ. Бүх юм хадгалж байгаа штэ гэж. За би тэгээд одоо тийм байлгүй дээ. Тэгтээ дээр үед би Монгол кино архивд ирж кино сонгож үздэг байсан. Би ч одоо Японы тийм кино шүмдлэгч кино сонгож хүмүүсээ дагаад орчуулах шаарч юм чинь. Тэгэл тэр кино архивд л одоо тавих нь зүгээр юм уу? Тэгээд ерөөсөн зөвхөн цогтойч биш л да олон одоо бас кино тийм сая яриад ажилласан кинонууд тэгвэл NHK-гээд цацгдсан тэр кино за өөр юу байна одоо ингээл ерөөхдөө явдан киногаар дагнж одоо ингэж хадгалж байгаа зэрэг ингээд тэрийг бас нэг би хаалт тэгээд яриад авсан юм аа. Тэгэхээр бол хаана тавьсан ч одоо мэдээж одоо Монголын боо юм байна. Тухайн үеийн түүхийн материал байж байна. Тэгээд хэрэгтэй хүмүүсүүд тэгээд бас яагаад хаанаас ч юм уу да тийм асуугаад сураад ч юм уу да ийм юм байдаг юм аа хэрэг болов тэгээд өөрснөө бас нь олоод хэрэглэж байх та. Ямар ч гэсэн одоо ийм материалуудыг бол одоо Монгол кино нэгтгэлд авчирч өгсөн юм ээ гэдэг нь ингээд мэдээлэл тавьд байж байгаа. За тэгээд цогтойч бол яг хоо яг кино орчуулсан талаар нь бол одоо илтгэл дээр бас яг яриад. Тэгээд илтгэл чинь маш ахархан юу учраас байна шүү дээ. Тэгээд хамгийн гол дээр кино тууж ба кино хэллэг дээр ямар ялгаа байсан бэ гэдгийг. За ингээд дараа нь бас одоо 24-нөө өглөө өгснүүд тийм бас одоо дээр үеийн кинонуудаас бас ярина. Тэгэхээр энэ бас агуулга орох байх. Тэр бол бас нэг одоо тийм Монголын за дээр үеийн кинонуудын Монгол бичиг ба тийм 90-ны хэлгсэн тийм утгаар юм чинь бас тэр хэлтэй холбоолаад. Тэгэхээр энэ болохоор яг хавьяал одоо тэр киног яаж орчуулсан гэдэг тийм. За ингээд энэ тэнд давтчихж магадгүй одоо ингээд хэдэн газар ярих учраас байна шүү дээ. Гэтэ энд одоо жоохон тодорхой ярих баха. Таныг нөгөө Японоос ирсэн гэхээр хүмүүс яг нэг юм Япон эрдэмтэй ирнэ гэж ойлгоод тэгээ монголоор ярингот
өө энэ хүн чинь их сайн монголоор ярьд юм байна штэ гэхэд үгүй энэ хүн чинь одоо монгол хүн шүү дээ гэд ингээд тэгэхээр та өөрийнхөө одоо бас яг өөрийнхөө тухай бас биднэрт танилцуулж яриач үзэгчд маань бас их сонирхолтой байхаа ягаад бас та бас одоо яг Японы эрдэмтэн гэд бас байж байгаа вэ гэдэг хүртэл та ихлэ өөрийнхөө тухай бас танилцуулаад яриач. Харин одоо дээр үеэс л аваад ерөөсөө Японд Монголд ирэхээр одоо Япон шиг харагддаг юм байл да. Япон гэдэг байсан. Тэгээ сүүлдээ солонгосууд олон болсон чинь тийм байна уу гэсэн чинь шууд аньяашаа тэргээд байж та тийм солонгос гэдэг байж та тийм бодож байгаа хүмүүс ч биш. Ямар ч гэсэн тэгээд одоо шууд тийм Монгол улсын Монгол хүн гэдэг шиг харагдахгүй юм шиг байл дээ. Тэгэл би өсөр заримдаа миний шавнараа докторонд одоо судалгаа хийж байгаа шавнартайгаа ирдэг. Тэгэхээр тэдний зарим нь бол үгүй Монгол наашаа гэдэг байна шүү дээ. Бид үгүй бид чинь гадаадынх нь байна шүү гэдэг. Гадаад хүмүүс байна гэдэг байна шүү дээ. Үгүй Монгол наашаа гэдэг чинь. Тэгээд зарим нь татхын тэгээд намайг бол татсан ерөөсөө байхгүй та тийм. Тэгэл яг хөө тэр нь хамаагүй. Тэгээд харин монголоор ярихаар гайхаад энэ чинь бас нэг гайгүй монгол хэлтэй гадаад хүн байна гэж хэлдэг. Тэгэхдээ тий Монгол харин Монгол улсын Монгол биш ээ гэдэг утгаараа. За тэгтээ ерөөсөө л одоо бас хэл яриа чинь одоо энэ кино олон орчуулсантай холбоотой шүү дээ энэ чинь одоо тэгээд өөрчлөлт бас өвөр Монголын бас нэг ерэн нэг бас Монгол хүнтэй бас арай өөр болсон ч магадгүй юм болсон байж таарна тий. За тэгэхээр бүр дөр үеэс ярих юм байна шүү дээ. За би бол төрсөн нутаг маань Шилэн голын одоо Шулуун хөхс шүү гэж. Тэгээд одоо тийм 10 жилийн төгсгөөд тэгээд дундуур нь соёлын авсгаал гээд бас нэг сургууль алдагдаад заримдаа хятад сургууль руу яваад ингээд бас нэг бодлоонтой үе байсан тэгжээгээд тэгээд хөх хотын их сургуульд нэг багшийн их сургуульд нэг жил болоогүй тэгээд би дараа нь хятадын одоо бас айгуу том сургууль жилийн их сургууль гэж явсан тэнд Японы мэргэжлэр өөрөө бодоход бол бас сайн сургууль байсан өөрөө гайгүй сайн сурсан гэж бодсон л доо. Тэгээ бэлэн Японлтай дараа нь тэгээд бас Бээжинд тэгээд мэргэжилд ажиллаж ийгээд одоо Японы багш нарын жолоодоор бас тийм Японд ингээд мэргэжлэр сурч ялаа судалж ялаа. Тэгээд одоо 1986 он одоогоос 39 жилийн өмнө одоо яг юу нь 30 40 жилийн өмнө болсон юм л да. Тэгж нэг сар ихтэй байжгаа босож ирээд тэгээд дараа нь 1986 оны 10 сард Японд очоод одоо ингээ дараа жил 40 жил болно. Тийм байна Тийм тийм. 20 өдөө болсон одоо тэгээд 70 өгчөөл байж байгаа гэдэг утгаараа тий. Тэгэхээр яг хуу хамгийн гол нь уугуул одоо бас нэг тийм монгол хэлтэй хүн байсан. Тэгээд Япон хэлийг одоо мэргэжлэр юм уу тийм Япон гэдэг чинь бас нэг зүгээр ярихад бол гайгүй л да тийм хүмүүс очвол тийм хамгийн гол нь ажилнаа гэхээр чинь ханзын мэдгэр хэрэгтэй ханзаар бичих хэрэгтэй. За тэрийг үл яг бас мэргэжлэр сурсан ерөөсө ханз мас мэддэг байсан чинь одоо тийм. Тэгээд одоо Монголд Японд очоод бас өөрөө бол Японд мэргэжилтэй байлаа ч гэсэн Японд багш байсан л да. Гэхдээ үгүй Японоор судлаад бол ер нь тийм Япончууд нь судалж байна. Надад бол юу биш. Би Монголынхаа тухайд судлаа. Японч нь Монгол судалгаа аягуулс хийсэн дээр үеэс одоо их судалсан газар шүү да тийм. Ер нь Япон багш наач гэсэн тэгсэн. Өө Япон хэлээр яах юм энэ чинь байна шүү да тийм. Ингээд Монгол судалгаа одоо танай хэл байна. Одоо ийм сайхан хэлтэй хоёр хэлтэй Япон хэлтэй мэдээж хатаатай л да тийм. Ийм байгаа юм чинь одоо Монгол судалгааны хэрэгтэй. Би өөрөө ч гэсэн тийм бодолтой байсан л да. Тэгээд ингээд байж тэр чинь одоо 90 он болохгүй юу? 89 оны одоо өглөөс Монголд. За одоо энэ талбай тэр чинь тэгэл одоо арчлалын хөдөлгөөн юм уу болж байна. Ингээд харьцангуй Япончуудаас Монгол руу ирэх боломж нь юу болсон. Тэгээд нэвтрүүлгийнх нь одоо Нэчка байна уу? Өөр одоо орон нутгийн юу байж гэнэ үү? Гэд чинь ирээл тэгэл зөндөө зургаарж авчихад байна шүү дээ. Бичлэг хийж авчихад л. Тэгээ аваад өвлүүлнэ л дээ. Одоо ингээд тэр үеэс одоо эхлээд миний Япон хэл одоо юу болжээ, хэрэг болжээ. Нийгэм нийтдүүлээ. Монгол хэлтэй Япон тий. Тэрнээс өмнө яг бас нэг сургууль дээр Монголын багш бас энэ байсан Монгол улсаас. Тэдэндээ би орчуулах хийн одоо эмнэг мөнөд нь явахт бас нэг орчуулмарчул ингээд яг хов хооронд болсон гэдэг Японд мэдээж Монгол хэл хэрэгтэй байж гэсэн л та. Тэгээ нийгэм нийттэй. Тэгээ яагаад би монгол хэл хэрэгтэй болж байгаа гэхээр чинь ийм байсан байхгүй юу? Өөр Монголд одоо монгол хэлээ гэдэг чинь нийгэм нийтээр бол үнэхээр юу шүү дээ одоо. Жишээ нь гадаадаар юу шууд гятаар юу ч юм чинь байна шүү дээ. Хов амьдрал одоо ихэд л монгол өхөөстэй тэгэл одоо жишээ нь одоо өөр Монголоос нь ямар хүн Японд очиход чинь тэр хүнд Японд монгол хэлний орчуулга тохируулахгүй шүү дээ.
Тийм хятад хэл байна уу ийм тийм юм чинь. Тэгэхээр монгол хэл чинь ингээд цэвэр хэрэглэнэ гэдэг бол одоо ер нь байхгүй л да. Бидний ирэхэд гэсэн нэг хятадын нэг Японд багшил байна гэж юу вэ? Ойлгохтой монгол гэж барга явахгүй. Тийм. Тэгээ тийм утгаар одоо миний монгол хэрэгтэй болоо гэсэн тийм л да. Тэгээд одоо Монголоос аваадсан зураг турснууд чинь нэвлүүлэн орчуулна байж та юу ярьсан байна уу ингэжсэн байна тэгсэн байна уу гэж NHK чинь бүр тулгаад байж ийм юм хэлсэн байна уу үгүй байна уу гэдээ байж та баргал ийм имэйлгээ зориод хэлүүлэх гэсэн тийм нэтгэл байдаг байсан л да. Яг хоо соёлын талаар янз янзын юм би мэдээ зөвхөн мэдээлэлээс гадна байж та дараа нь янз янзын нэвтрүүлэг энтрийн яа тэгээд чинь миний хувьд бас энэ чинь Монгол ирээгүй тэгэн байдлаа байж та нэвтрүүлгээр таваагүй ми чинь улдаар үзчихгүй юу та. Айгүй их. Тэр үед болохоор яг Монголд огт ирж үзээгүй. Тэгээ одоо тэр зураг төсөөс үзэж байгаа шүү дээ. Маш сонирн байгаа. Тэгтээ бас сайн ойлгохгүй зарим зүйлүүд. Хөлийн бол одоо бас мэдчихэж байгаа. Тэгтээ одоо аж амьдрал нийгмийн мэдгүй. Одоо нийгмийн бол одоо соёлын хувьд бол мэдээж Монгол хэл одоо хөдөө амьдрал бол мэдэн шүү дээ. Тэгтээ Улаанбаатар хот тийм нийгэм одоо юу гэдэг чинь бас нэг сайн мэдгүй. Яг нэг эрдэм судалгаа гэдэг утгаараа бол тэр орчин үеийн түүх байна уу, дээр үеийнхэн мэдэн нүдчигээл тэр мөрийг бол одоо Японд байсан юм чинь Японд очиад бол мэдээд уншчихсан л да. Гэтэ яг Монголд ирээгүй монголч нарчлалтай одоо юм нэг юу байж байгаа. Харин тэрнээс өмнө одоо Монголоос атсан багш юм уу одоо ингээл дараа минь найз ингээд болсон байна л да. Тэгээ хаваараа бол яг ингээд Монгол юу гэдэг бас жоохон мэддэг болцсон байсан. Тэгтээ бол ерөөсөн одоо ер нь одоотой харьцаад хүмүүвч байхгүй юм мэддэг байсан. За тэгээд тэр нэвтрүүлэг чинь наваачаад янзлж байгаа хооронд үзэж байна. Тийм тэгэл баахан үзэж баахан орчуулж яваад одоо ашиглах нэг жоох л байхгүй юу. Айгуу тэр NHK юм нэг 5 минут байна уугүй юу да. Тэр нь надад сайхан байлаа л да. 5 минутын нэвтрүүлэг юу хэнд тод байж та тэр чинь баг хэдэн өдөр ч юм уу хэдэн цагаар ч юм уу да ингээд маш их материалаас үзэн штэ. Наадхийн зарим нь бол ингээд хараал очоо амаараа шууд орчуулаад тайлбар хийгээд байна штэ. Зарим жохор нь бол энэ хэсгийн за бүтэн орчуулчихаа гэж байна штэ. Тэгээд тэр сонгоно дээ нэг сонгоо тийм. Тэгээд тэр нь бол надад бол одоо бас нэг тийм орчуулгын бас жоохон орлого болно шүү дээ. Чи одоо ажил төрөл байхгүй нэг одоо нэг докторант байсан. Тэр одоо шиг ажил байхгүй байсан юм чинь. Яг гадар жоохон юм байлаач гэсэн. Тэгээд тэр нь амьдралдаа бас юу болж байгаа. Тийм их юм биш ээ. Яг тэгээд нэг цаг цагаар хийх юм чинь байна шүү дээ. Хамгийн гол нь тэрнээс чинь бас мэдээлэл авч जैन сурж байж जैन тийм. Тэгээ бас өөрхөн цалин авах нь байна. Одоо яг тэгсэн тийм. Тэгээ хамгийн гол нь бол тэгээд одоо Монголоос мэдээлэл авнаас Монгол хэл мэдхгүйг нь одоо өөрөө бас одоо шиг ингээл шууд хайчихгүй шүү дээ. Бас боломжийн 50 мөлөд мэдээд бариад явж байгаа ч юм уу да. За ингээд одоо бас нэг аюул сан дадлага болж байна. Монголын нийгмийн мэддэг тийм өнгөрөлт. За яг хөө тэгээд одоо Монголын мэдээлэлд нэг шиг Японд гарахгүй л да одоо ингээд ярьж байгаа шиг байна шүү дээ. Сонин дээр ч гэсэн нэг гарахгүй юм чинь. Тэгтэл боломжийнхаа мэдээлэл бүгдийг өөрөө авна тэгэл байна шүү дээ. Үзнэ байж гисэн. За ингээд явж ясан чинь одоо 92 он болваа. Одоо ингээд мэдээд одоо монголчин их арчил юутай өөрчлөлттэй болоод ирэхэд чинь бид одоо судалгааны хандлаас юм хийж байгаа. Бас одоо өөр хурал мурал ч юм одоо бас нэг тиймэрхүү арга хэмжээнд ч юм уу ингээд орчуулга хийж исэн. Тэгжээс нь 92 онд Монголоос кино найруулагч тийм баримт кино найруулагч чимэд тэгээд алхахгүйн дайнаа тухай юу аваад ирвэ тийм. Тэгээ миний багшийн одоо танил найз байж л та тийм. Тэгээд одоо найзчтай танилынх нь бас нэг садан байсан. Тэгээд одоо орчуулмарч дагаж явна л да. Одоо яг тэг орчуулах гэхэр чинь хамт одоо тэгээд багшаа матив юм чинь байна шүү дээ. Нэвтрүүлэг одоо кино нь юу болох вэ? Наад баримт кино гэж чинь байна шүү дээ. 92 онд Фукуокагийн одоо Азийн олон улсын кино фестивал гэхэд тэр фестивал болохоор 91 онд ихсэн юм шиг байл да. Тэгээд 92 гэхэд одоо ингээд баримт кино орсон. Тэрэн дээр нь одоо тэр найруулагч чимэдтэй тэгээд манай багш энэ цацлаа манай багш болохоор Танака Кацихо гэж нэртэй Японд тийм орчин үеийн түүх тэр Монголын түүхэн дээр судалдаг хүн байсан. Тэгээд оцсон мэдээж одоо тэгээд орчуулгад ажиллана кино одоо NHK-дээс сүүлнээс тавьсан тэгээд танилцуулга энэ тэгсэн бас монголчин боломжийн кинонууд байдаг гэж одоо тань ойлгосон биз. Ер нь ямар кино байдгийг ингээд тийм үү те. Тэгээд одоо юу гэж монголоор явтны кино үзэх шаардлагатай сонирхолтой байна гэж одоо кино зохион байгуулж байсан. Тэр одоо фестивалыг зохион байгуулсан. Тийм фестивалыг зохион байгуулжсэн Японд одоо фестивалын нь яг тэр хотынх нь одоо мэдээж зохион байгуулж тэдний зардал тэдний төсвөр явж байгаа юм чинь. Тэгэхээр энэ чинь фестивалын зохион байгуулагч нь одоо мэрэгдлэр
нэр үнэтэй ч юм уу да кино шүмдлэгч тийм хүн бажиж л одоо Японд бас засагдсан шүү дээ. Бас тийм юм бас л да. Тэгэхээр тэр нь болохоор Садо Тадао гэж тухайн үед Монголын одоо Японы киноны их сургуулийн бас захирал байсан. Тийм ба тийм их том их сургууль биш ээ. Тэгэхдээ тийм киноны сургуулийн цөөн тэнцэн захирал тэгээд ер нь NHK-ээр олон Азийн киноны тухай ч юм уу да ингээд Японы киноны тухай ч юм уу да маш олон ном бичсэн баг. Өөрийнх нь өрөөнд нь очиход бол өөрийнх нь бичсэн номд нь бараг дарлмаар гэдэг байна шүү дээ. 100 хэдэн ч юм уу одоо ингээд юу 3 жилийн өмнө насаас л да. Тэгсэн чинь Японых нь киноных нь бас тэгээд бас нэг баримт кино юм уу юу юм уу да ингээд одоо кино Японд гарч ийн гэдэг одоо би хараад үзмээр байж байгаа. Тийм их мундаг нэр хүндтэй юм аа. Тэгээд одоо тэр өмнө тэгээд Афган тусалдаг тэгээд Японд Монгол руу явъя тэгэл тэр хооронд орчуулга хийжсэн болохоор Афган миний хамтраас барьчихад өгөөд чи явна шүү чи явахгүй юм бол одоо өгөхгүй гэж байна. Чамайл авч явна гэж байна шүү дээ. Японы зөөртөйхөө орчуулагчд ирэх гэж байна. Тийм одоо найдвартай орчуулга болсон байл да чамайл авч явна шүү гэж байна. Өвөө чинь баяртай байхгүй чинь Монгол явж байгаагүй хүн авч явна гэж ядаж одоо юуг дааж авч явна шүү дээ. Тийм зардал мөнгө юм шүү дээ. Тэгэхээр яг зардал мөнгөний бас яг тэд нь өөрсдөө биш байна да бас одоо бас нэг өөр киноны компанид тэр ингээд ажиллаж байсан Кудогод нэстэ хүн бас л да тэдэнд ингээд ямар ч юм тэдэнд холбогдоод кино найруулагч байна аль-алиндаа одоо бас нэг холбоотой болсон байна да тийм. Тэгээд 92 онд 7 сард ирсэн юм аа. Монголд хамгийн анх удаа ирж байгаа. Тий. Тэгэл одоо яг зарим нь ярьчихсан л да тэгээд ярих юм бас байна шүү дээ. Тэгэхээр чин кино үзэн кино орчуулна байж орчуулагч хийнэ гэдгээс илүү одоо чин Монголд хамт анх удаа очино тэгээд бас Японд олон жил байсан хүн чинь байна шүү дээ. Тэгээд нэг Японд олон жил байна гэж чинь бас тийм байсан. Одоо шиг ингээл нот руугаа яваад өвөр Монгол яваад чадахгүй байсан байхгүй юу? Чинээ жил яваагүй байсан. Тэгэхээр чин өвөр Монгол байна, Монгол улс байна, ядаж Монгол хүн чинь одоо Монгол агаараа тий амьсгах нь тий Монгол сахаа мэдэрнэ чинь одоо яста жаргал байгаа л да. Тэгээд бас мэдээж одоо Монгол улстай гэж анх удаа юм чинь байна шүү дээ. Тэгэл одоо яг Японд болохоор одоо Монголын эдийн засгийн байдал хэцүү байна. Ингээд дэмжлээд Японд хөвтөмцсөн шүү дээ. Ер нь Япон сайн дэмжсэн. Ард нийт явчихсан Монголыг бас тэгэл ойлгоод байна шүү дээ. Дэмжиж гэдэг юм байсан. Тэгэл миний хувьд бол яг удаа би нэг дэмжигээд тийм талаар юм хийж чадахгүй юм чинь. Зүгээр очихдоо нэг яг нэг хүүхдүүд тий нэг хоёр чамдаанч байна нэг бал харанд аваад очих юм бол хүүхд бас Японы юу чинь гайгүй шүү дээ бал харандаа гэж. Ер нь ерөөсөн чанар сайтай юм чинь байна шүү дээ. Ингээд нэг хүүхдүүд юм хөргий гэсэн тийм санаа байгаад. Юу лээ одоо нэг ус одоо бас ярьжсал тэгээд дахин давтар гайхуулж байгаа юм шиг биш л хамгийн гайхуулж байгаа шүү одоо ингээд бодоход бол энэ чинь тэгтээс гоё дурсамж хавьд тийм дурсамжийн хавьд юм уу да. Тэгээд одоо таны дасал одоо ингээд юу л одоо Монгол явах гэж байна. Одоо Монголын хүүхдүүд нэг ханд юугаад тэгээд нэг харандаа балаг гэх юм бол одоо төвтөр харандаа гэх юм бол одоо тийм тэгсэн чинь Япон найз нар одоо танилнууд маань тэгэл дамаан тэгэл юутсан байна. Тэгэл өнөө юу нэрчсэн чинь байна шүү дээ. Тэгэл ирээд лаад байгаа хөргөл төр ирээд байгаа. Тэгэл авгави таяа сандраал одоо эн чинь хүнээс юм авч байгаа эн чинь хамаагүй юухгүй бас тэмдэглэж авах хэрэгтэй. Ямар хүн хэдий юу өгсөн байна. Наад гэж бүртгэн гэж юу ажил болоод байна шүү дээ. Тэгээд л одоо бүртгэлөө ямар хүнээс нь байна ийм хаягтай хүнээс ийм ирсэн байна гэдээ бүртгэхэд байсан. Дараа нь энэ чинь бас хөргөлөө Япончуудаа бас юу шүү дээ. Ингээд бас нэг мэдүүлнэ шүү дээ. Тийм талархлаа ингээд хүмүүс өгсөн хандыг буцаагаад тийм хүлээж авсан шүү гэдэг юм байна шүү дээ. Тэгээд бас нэг тийм нэг хариуцлагын тулд хоёулчин тэгээд одоо хүлээж аваад бүртгэхэд наад гэж гисэн чинь бараг дийлмөр юм биш одоо ер нь тэгээд одоо зөндөө юу байна уу тэр чинь бараг тэмдэглэж чадахгүй юм болоод. Тэгээд цаас маас л одоо яах юм одоо хүнд шүү дээ төвтөр. Тэгээд боломжоор л тэгээд байна шүү дээ. Тэгээ Монголд анх явж ийн одоо хэдийм авч явж явахын болохын ч мэдэхгүй тэгээд Монгол чартер Нагоягаас нэрдэг байлаа. Одоо Монголын онгоцлоо жижигхэн онгоц тэгээд хэдүүлээ явах юм чинь одоо Монголын онгоц юм чинь одоо бас хэлбэл гайгүй багтаа. Ямар ч гэсэн тэгээд Нагоя руу аваад явлаа. Явуулчихлаа аюугаар юм байна шүү дээ. Ачаагаа явуулчихад л. Тэгэл тийм шахаж барьж 14 хайрц одоо юу жил да боломжоос аль хөнгнөөс нэг мажихэд л байна шүү дээ. Ингээл одоо мэдээж бас нэг 14 хайрц юм чинь дан одоо бал харандаа биш л байж л та. Тэг бас нөгөө дэвтэр харанд. Бүр 14 хайрцыг та цуглуулад байна. Тий. Хамгийн гол санаа зовоод энэ чинь нааш онгоцондоо яханаар яадаг бол тий манай бас нэг 4-5 хүн явж байсан бас японочууд нэг тим юм юухгүй л дээ. Тэгэл шууд хэлсэн
нэг сайхан байлаа л да өнөө юу гэсэн одоо Монголын юу болохоор онгоц болохоор ч байна шүү дээ. Монголоор яриад байна шүү дээ. Одоо чинь онгоц монголоор монголоор ярина гэж одоо миний амьдрал байхгүй. Ямар сайхан да шууд байж тань чинь Монголын хүүхдүүд аваач өгөө. Бэлгээ хандан манд сүү бараг байхгүй л да. Тэгэл одоо. Тийм Монголын хүүхдүүд бэлтгэж байна л гэсэн. Юу байна уу гэж юм. За харандаа баалга цаасан гэж байж тэр харандаа л гэж одоо. Тэгэл хэлсэн. Одоо ийм асуугаагүй тэгэл онгоц руу орсон мэжтэй. Тэгэл Улаанбаатарт буугаал одоо хүн тосож авсан л да. Одоо тэрийн нарийн яриад явах уу тэгээд. Гэтэ тэр үед чинь бол үнэхээр нөгөө нэг 90-ад он чинь дөнгөж ингээ өөрчлөгдсөн бүх юм маш хомс байсан тий. Тэнд ингээд гадаадаас ирсэн бал үзэг гэдэг чинь нэг ширхэг гэлтгүү тэр хүмүүс маш гоё бэлэг болчихлээсэн байна л да. За та тэгээд Монголд булаа. Тэгээд бааш амин дангуус ингэж шүү. Энэ чинь Улаанбаатар бол одоо ер нь Монгол улсын чинь Улаанбаатарт л юу шүү дээ. Одоо жишээ нь дэмжиж Японоос хүмүүс дэмжиж мэгжгээд. За Улаанбаатарын хүмүүс бас гайгүй байхаа энэ ч одоо юу шүү дээ. Гадна өөр хүмүүс дэмжиж өгөөд төв газар юм чинь шүү дээ. Би хөдөөнөө хүн байна. Хөдөөнөө хөлтэй байна шүү дээ. Хөдөөнөө хөлтлөө өгмөр нэг байна шүү дээ. Тийм. Тэр чинь хөдөөнөө хөлтөө бас нэг Улаанбаатар жижиг юм тэр болгоно өөртөхгүй шүү дээ. Наад чинь байна шүү дээ. Ялгаатай байсан л да тэр үедээ. Тэр чинь хөдөө хүргэх чинь одоо бас юу орно шүү дээ тэр чинь тийм. Хөдөө тэр чинь аваад явна хаан ч юм гэдэг. Хөдөө гэдэг мэдгүй хаан ч ямар ч байхгүй юм чинь тийм. Одоо бас нэг хэдэн аймаг хэдэн сум юм үстэй тэр нь байхгүй. Тэгэл тэр үед юу захаалаад Монгол хүмүүс чи гэж сонин. Тийм Монгол бичвэр гарч ирсэн сонныг захаалаад уншдаг бас л да. Тэн дээрээс Завхан аймгийн их хуул сумын хүүхдүүд Монгол бичгийн сайн сурж байна гэсэн мэдээлэл энэ орж байгаа. За Завхан аймаг гэж одоо мэдээж одоо авсан байдгийн мэдээлэл одоо хаан ч юмтэй байна шүү дээ. За их хуул гэж сум байдгийн байна гэж байна шүү дээ. Энд л үгүй гэсэн чинь аваад ирсэн чинь үгүй нэг сумнаа хүүхдүүд даан их байна энийг. Тийм шүү дээ. Тийм өөр хүүхдүүд бүр сайн шүү дээ. Бүр одоо хүүхдэлүүд юу байна шүү дээ. Тэгээ сүүлд нь бас сонсоо тэр балыг авсан хүмүүсүүд нь бас бүр том профессор болсон Японд очижсэн. Тэгээд хаа хийгээд ярьсан чинь тэр юу гараад тэр балнаас авсан тэргээд байж та бүр. Яста үлгэр түүшээ сони юм болж л дээ. Ямар гоё. Ер нь гэхдээ хүний нэг юм жижиг гэлтгүү хийсэн тэр зүйл өөр хин нэг нь бас айгүй том өөрчлөлтийг бас авчирж идэг. Магадгүй тэр хүмүүс тэр Японоос ирсэн бал үзэг гэж авчаад тэр үед Японч гэж хаана гэдгийг мэдэхгүй шүү дээ. Одоо баг тийм дээ. Тийм Монгол анх удаа Япон гэж сонсчоод магадгүй тэр хүн дараа нь би Японд очиндоо гэж бодох тэр нэг хүүхдүүд бас зөв зөрчлийг асааж байгаа гэсэн үг шүү дээ. Ястай хүүхдөө ийм сонин бал байдаг, ийм харандаа байдаг. Тэгжээс авсан улсууд нь том юм уйлчгаа явж байгаа юм чинь байна шүү дээ. Ястай гоё харандаа хар юуг басан гоё харандаа байсан бал байсан гэдэг байна шүү дээ. Тэрний яг эхэлд бас л доо тэрний дараа судалгаанаар иржүүлээ. Тэгэл одоо энэ тийм за гэр хороол тийм гэр хороол бас зориуд байна шүү дээ. Гэр хороол одоо Улаанбаатарын дотор хөдөө гэж бодсон. Одоо яг гэр хороол хүмүүстүүд гэж эвгүй байж магадгүй. Гэхдээ гэртэйг юм байна гэдэг утгаараа бас л Улаанбаатарын дотор хөдөө гэдэг санаагаар оноо сэжинд байдаг хөдөө л гэсэн юм байлаа да. Би хөдөө гэдэг их дуртай тийм. Та өөрөө болохоор яг бүр хөдөө суманд байсан. Тийм хөдөө суманд өссөн ч байна шүү дээ. Тэгэл за Улаанбаатарын хөдөө гэдэг утгаараа гэр хороол гэж байдаг юм байна. Ингээд бас юу жисэн тий. За тэр яг хөө тэрүүл одоо нэг гайхуулаад байж байгаа юм шиг. Гайхуулах гэхээс илүү маш сонирхолтой нөгөө дурсамж байгаа юм л да. Саяхан ч бас нөгөө нэг Япон Монголын найрамдал харьцаа тогтсоосон 35 жилөө гэдгээр баримтат кинонууд их гарч исэн. Тэн дээр хамгийн анх Япончууд Монголд одоо ямар тусламж үйлчилгээ үзүүл яаж монголчуудаа хамтарч монголчуудын амьдралд ямар их нөгөө өөрчлөлтүүдийг авчирсан бэ гэдгийг үзэж яхад хүртэл үнэхээр одоо талархах, бахархах сэтгэл бол их төрж исэн. За та тэгээд одоо хоёул буцаад үндсэн киноны хайрыг Японы юугаар би нэг ганц хүн нэмэлч хэдэ тийм өөрөө би Япон хүн биш ч гэсэн байшаа Японд олон жил байсан. Японы одоо нийгэм байна уу, ард түмэн байна уу тэста ач тусаар ингээд тийм бас нэг судалгаа амьдралд ингээд байшаа одоо ингэж явж байгаа. Тухайн үед бааштай надаар одоо миний очроор дамжиж ч юм уу явж байсан юм мэддэг юм чинь. Ер нь Япончууд тухайн үед одоо Монголыг яаж ойлгоод яаж дэмжижсэн гэдэг сэтгэл санаа өсөд мэдчихвэл дээ. Ерөөсөн засахын талаас ч гэсэн зөвхөн Монгол биш тэр орны ард түмэнд юу хэрэгтэй байна уу? Хамгийн чухал нь одоо одоо манай Монгол бүгөрүүл шүү дээ. Гарын ганцанд нь бааштай хөлийн дөрөнд нэг бас тийм юу чигж хэл болохгүй да мэдээж одоо Монгол бас тийм байдаг болохгүй тий. Ямар ч гэсэн хүнд тусуулах хэрэгтэй. Юу хэрэгтэй байна уу гэдэг бааштай. Тийм нэг санаанаасаа ингэж одоо миний мэдчихэр бол за ямар ч гэсэн Монголын хөгжилд юу хэрэгтэй байна?
холбоо одоо сансар тий. Тэгээд тэр чинь одоо Монголыг дэмжихэд уцас ингээд юу аахгүй пакс залгахдахгүй ингэж л улдаар байж та энийг нэг холбоог сайжруулах юм бол тий. Ингэх юм бол одоо тий Япон байна гадны орн банууд ингээд холбогдох юм бол хамгийн зөвхөн холбогдохоо ингээд сансрын талаач орнууд ингээд энэ мэдээж одноор бот юуныхын төр засгийн байгууллагын нэг мэдчихэл үстэй. За тэгэл жахалгаан энерги бидний ирэхэд чинь тэгэл одоо тав тасраад байж гэсэн юм чинь. За тийм үндсэн зүйлд нь тос болох зүйлүүд би бол тэгж ойлгож байна. Япон бол дэмжижсэн л байж таарна. Тэг ер нь тэгжсэн л да би орчин морч гарч байсан тий. Том төслүүд зөндөл бол хэрэгжижсэн. Та тэгээд за хамгийн ихний зорилгоор одоо Монголд ингэ буулаа. За тэгэл та Монголд ирээд зорилго нь бол Монголоос кино үзээд бас Япон руу авч очих гэдэг маш том зорилготойгоор та бүхэн бас ирж ирсэн. Тий одоо би яг дагаалд ирж байгаа юм байгаа дагалдаал ирж байгаа юм шүү дээ. Тэгэл байна шүү дээ. За зохион байгуул та миний ойлголтоор бол яг тэр одоо ирэхт нүгэл тэр зохион байгуулж Фукуоканкандаас юугаас бараг биш байхаа бас тийм тал байж магадгүй дээ. Цаад нарийн хадлынх нь юу гэдэг Сату Тадау Авгатагаан тэгэл өөрөө нь тэгэл яваад байна шүү дээ. Азийн орнуудаар явж байна шүү дээ. Киноныхын хүмүүстэй шууд өөрөө байна шүү дээ. Ингээд тийм хамтарч ажиллаад тэгэл сайн кинонаас нь шилээд байна шүү дээ. Ингээд ажиллаж байсан. Тийм. Мэдээж дараа нь одоо кино фестивалд гаргал да. Тэгээ болж өгвөл одоо 92 он юм чинь 93 онд нь Азийн кино фестивалд Монголын өдөрлөг тэгээд байна шүү дээ. Монголын өдөрлөг гэж орчуулна да. Тийм Монголын киног голлоод жишээ нь тэр кино фестивалыг одоо эхлэхэд нээлтийнх нь киног тийм одоо тэр гол орных нь Монголоор тийм. Тэгээд кино бол болохоор бол одоо энэ чинь ямар ч кино фестивалууд юм дээр хуучин кино таваад байдаггүй одоо 1 жил 2 жил гэж тийм байдаг байх тийм. Тэгэхээр Монголыг болохоор бол үгүй ер нь сайн киноноос нэгэд бүр дээр үеийн киноноос одоо 36 он Монголын хүү Монгол хүү одоо Монгол улсад Монгол хүү гэдэг байдаг. Монголын хүү бас аваад л одоо дээр үеийн шилдэг кинонууд одоо говийн зэрэглэн тэр сайхан кинонууд тийм. Тэр чинь одоо сонгоход юусэн чинь сайн кинонууд байдгийн мөр одоо мэдчихээл да. За тэгээд ямар ч гэсэн эдийн кино сунгаад аваад. Тэгээд кино архивда очин үзэн тасалдан тэгээд тав тасалдан олон кино үзэлдэ 1-7 хоног тэгээд юусэн чинь кинод. Тэгээд садууга авгаа болохоор одоо монголчууд чинь тэгээд Монголд ирсэн чинь бас нэг гадуурч байна уу юу ч байна уу одоо Монголын байгаль байна уу хөдөө байна уу ингээд тийм бас нэг жуулчин хүмүүсийг олон хүлээж авч ирсэн үе байсан байж магадгүй да. Тэгээд тийм шугамар асуухаар садууга авгаа бүр сүйдээ заримдаа байна штэ залхчихсан. Үгүй бид тэгж ирээгүй бид киногоо л үзнэ гэж байна штэ. Садууга бол нэг юм ярихгүй. Нэг юм ярихгүй да. Тэгээд их даруухан юутай хүн чинь авгаар болоход координатор гэж чинь авч явж байгаа штэ. Тусалж байгаа юм чинь. Үгүй бидний ирсэн зорилго ерөөсөө киногоо л үзнэ байна штэ. Та надад баярлалаа яг нойр зур хөдөө жоохон захарууд гарсан л да тийм. Гэхдээ үгүй энэ тэн дотор музей үзэн яасан гэсэн гэж бол би тийм бий юухгүй байгаа шүү дээ. Тийм мэрэгжил. Одоо хуваарт ерөөсөө тийм байхгүй. Тийм бид ерөөсөө киногоо л ганц ч гэсэн нөгөө кино сайн кино олмаар байгаа шүү дээ. Ингээд кино харахад сооноо тав тасалдан одоо орчуулга гэдээ би хажууд нь хийлдэг. Тэгээд зарим нь одоо хэдийн мэдээч гэсэн одоо нийгмийн цаадын юуг нь бас сайн ойлгохгүй бас эхлээд сайн орчуулга бас хийж чадахгүй байж асуу л да тийм. Тэгээд бас дажжин хийж л байгаа тийм бас юм чинь. Тэгээ одоо бас 6 кино харьцангуй шинэ кинонаас нь болохоор аргамжаа соёо ингээд байна шүү дээ одоо хүмүүс мэдж байгаа хта одоо ингээд яриад явах тий. За юу байна вэ тэгээд арай хуучин кино сая хэлдэг юу байна. Монголын хүү тэгээд юу говийн зэрэглээ. За шинэ мөртөө арай том урт кино гэдэг бол юу байсан шүү дээ. Цөөн цагийн богдод 2 анги. Яг цагийнхаа юугаар бол байна шүү дээ. Уртаараа бол цогтойжаас жоохон урт шиг байлаа да би хоёулангаар орчуулсан байна мэдж ил дээ. Тэгээд энэ чинь одоо юу байхгүй юу? Занвазрын түүхээр гэдэг чинь бол тэгэл одоо яруу найр урлагийн мөх орно шүү дээ. Тэгээд орчуулахад бас л хатуул байсан тэгээд тэрийг. Тэгээд тийм болсон кино басаа. Тэгээд тэр үл арай урт болохоор нээчгээр тавхийн аргагүй байсан байх та тийм. Харьцангуй богноос нь тэгэл 4 кино ингээд тавьж ирсэн юм. Та хамгийн одоо кино орчуулж эхлэхэд ингээд Монголд ирж үзээгүй. Гэхдээ ингээм Монголын тухай ингээд судлаад байж идэг хүн анх ингээм Монгол кинонууд үзэхээр ямар сэтгэл танд ингээд ер нь төрж исэн бэ? Тийм яг тэр саяхан юм дээр бас нэг юу хамгийн гол киноны нэр хэлсэнгүй байсан. Буйны нэг үл гэж одоо тийм ням даваагаа кино
Наад киночин дээр кино фестивалийнхаа юун дээр нээлттээр тавьсан кино байхгүй юу? Нээлтийн кино. Тийм, нээлтийн кино юм чинь нийгэм бид дуртахгүй л да. Тэгээд за анх бол за одоо Японд бас тийм энэ юунаас өмнө дээрс гарч ясал да гард магнаа гарч ясан тэрийг би одоо за одоо юу бол гарч ясыг мэднэ. Тэгтээ кино заал балдад үзээгүй байгаа даа тийм. Тэгтээ би нэг юу ярьдаг дараагийн орчуулга дээр байна уу да тийм тийм өвөр Монголд нэг кино хийх гээд тийм кино найруулагч одоо телевизээр ажилладаг бас л дахин Боёнлах гээд тэр ахтай уулзахтаа би нэг юм ярьдаг байсан юм. 85 онд өвөр Монголд Чингис хаан гэж кино хийвэ. Хятадлаар хийсэн. За. Тийм тэгэл яг удаа сайхан жүжигчин юу сайхан тоглосон л да. Тэгтээ хятад компани хийсэн. Хятадд хийсэн. Одоо яг бүх юу нь өвөр Монголда тэгтээ хөрөнгө байна улсын юу надад мэдээ хятадууд юу жигэлээ жүжигчнүүд нь бүр монголчууд тэглэж гисэн хятад төлөөр хийхээр чинь хамгийн гол эхлэнээ асуудал байхгүй юу? Хятад төлөөр хийхээр чинь одоо яриа байна уу үйл хөдөлгөөн айгүй тийм нэг монголч юм биш. Тэгээ би одоо ингэж хэлбэл ороход кино цогсон хүмүүс надад гомдох байгаа баг сайн мэдж юм чинь байна шүү дээ. Тэгээд дараа нь Мантхас цэцгатныг хараад чинь цаг үеийнхээ хувьд Чингис хаан Мантхас цэцгат шууд зөрж байгаа шүү дээ тийм. Тэгээ бид нар ахад таксин. Уг энэ чинь одоо цаг үеийн хувьд бол Мантхас цэцгат чинь хожуу шүү дээ. Чингис хаан ч эрсэн шүү дээ. Тэгээ тэр кино харахаар бол одоо ямар сайхан Монгол тийм Мантхас цэцгатан тийм тэр кино чинь Монгол хүн Монгол кино. Хамгийн гол нэгд Монгол хэлээр хийнэ гэдэг чинь цаад одоо Монгол амьдрал мэдээж ямар хэлээрч гаргаж болж байгаа. Цаад хэл яриана чаард нь байгаа Монгол сэтгхүй юм байгаа шүү дээ. Энэ хоёрын зураг ямар их байна гэж асар их байна гэдгийг би одоо ховондоо ярьсан байхгүй. Одоо ингээд олон жил өнгөрсөн юм чинь яриа л да. Тэр Чингис хаан бол Монгол сайн кино шүү да. Би тэрийг бол үгүйсэх ямар ч юу байхгүй тий. Тэгтээ хятад төлөөр хийгдсэн кино, монгол төлөөр хийгдсэн кино, нэг нь хятад хийгдсэн, одоо өвөр Монгол хийгдсэн, нэг нь одоо болохоор Монгол Мантхас цэцгатан. Энийг би харьцуулаад нөгөө ахтай хэллээ. Та нар дараа нь кино хийх юм бол байж та тэр чинь ойлгож байна. Дараа нь зах зээл нь хятад болно шүү дээ. Тэгтээ монгол хэлээрээ хийгээрээ. Тэр чинь гадаадын кино чинь тэгдэг шүү. Тэр хэлээр нь хийлэгчгээд байж та дараа нь юу хадна шүү дээ. Үсэг хадна шүү дээ. Одоо юм үсэг унш чадахгүй юм шүү дээ тийм. Тэгээрээ тэгээд монгол хэлээрээ одоо жүжигэл тоглох болоод хятадаар юу нэг чинь шал өөр шүү. Тэр хэлний чинь над нь юу байгаа юм те. Танд одоо нэг угуул гэхэд байж та гэж би хэллээ. Өвөр Монголд аюулсан Чингис хаан. Тэгээд бүр дараагийн одоо юутэй чинь одоо цаг үеийн хад ийм хэвчрүүтэй байхад нэг нь одоо хожоо хийгдсэн Мантхас цэцгатан болохоор бол тийм сайхан Монгол хараач сайхан Монгол кино. Тий Монгол киноноос гадна Монгол ертөнцийн гэдэг юу гэж шүү дээ. Хэлнээс аваад л байна шүү дээ тий. Тэгээд тийм утгаараа Монгол киноноос одоо миний авсан хамгийн одоо чухал гэдэг юм мэдрэмж тэр л дээ. Мантхас цэцгатны хараа тэр мөртөө одоо өвөр Монгол хийсэн Чингис хаантай харьцуулаад ингээд тийм үг хэлдэг. Тэгсэн нь бас нэг сонин тохиолдол байна шүү дээ. Ингээд би тэр байхад одоо гэж хаад ирсэн. Та нарыг одоо өвөр Монголын кино одоо найруулагч байна юу байна ингээд юугээрээ одоо киноога монголоор хийгээрээ одоо тэгээд зах зээл гэтээ мэдж байгаа шүү. Тэрийг та нар дараа нь байна шүү дээ. Ингээд хятад юугаар орчуулна уу. Тэгээд дагуулад орчуулсан болно. Тэглэж гисэн уул эхийн монголоор яриулчих юм бол царайдсан шал юу н өөр үйл хөдлөн ондоо болно шүү дээ. Тэгээд одоо бол тэр тэгж юггүй ч гэсэн монголоор нь яриулаад одоо сүүлийн үе чинь тэгэл одоо тэр субтитр гэдэг байсан шүү дээ. Миний үе чинь бол дандаа орс сургуультай хүмүүсийн яриа субтитр монтаж явуулах чинь. Субтитр гэдэг одоо сабтайтл юм байна л да. Одоо бол англиар сабтайтл. Тийм сабтайтл байгаа. Тийм субтитр гэж орс монголд орлоготой тийм. За тэр чинь тэгээ хатаад л ингээд болно шүү дээ. Тэгсэн чинь 94 он байнууд бас нэг удаагаа тийм. Японд нэг кино юу жинэ бас нэг кинонаа тэр бол NHK юу ч нэг одоо монгол киног над руу холбогдно. Нэг монгол байхдаа одоо нэг сайн кино ирсэн байна. Бид ийм кино сонгоод авсан байна тэр. Та нэг хэлийг үзээдэггүй юу? Тэгсэн чинь Ганга хар гэж одоо Монголд юусэн шүү дээ зур авсан байхад тэнгэр тоглоод наран хаар гэж хэлсэн бол нэртэй одоо өвөр Монголын жүжигчин. Тэгээд одоо бидний залуу оюутан байхдаа од байсан. Өдөө хятадтай тэр чинь Монгол охин хятадын юунд одод чинь бас цөөхөн байсан л да. Тэгээд өдөр мэддэг байсан юм. Тэр наран хаар тоглоод тэнгэр тоглоод тий. Тэр тэгсэн Ганга хар гэж одоо тэр уул цохол нь бол одоо хүмүүс мэддэг байсан юм. Тэр найруулагч нь шеф хийгээд их Бээжингийн нэртэй тий найруулагч.
Тэгсэн оноо төөрсөөр төрөлдөөн гэдэг байна штэ. Миний хэлээд ажилласан монголоор тоглоод кино нь Японд төрөөд ирсэн байна. За монголоор тоглоод төрөөд. Тийм монголоор юу байхгүй юу? Тэгээ монголоор тоглосон учраас одоо монгол хэлд ингээд над дээр ирж байгаа л дээ. Тэгээ би айгуу сэтгэл хөдлөд байна штэ чинь би тэр Баянлаахыг тэр дэд одоо дараа найруулагч юм одоо дэд найруулагч орлогот найруулагч яг тэр шефийн доор нь байна штэ. Ажиасан тэр Баянлаах монгол хэлтэй тийм. Тэгээд тэр ахын одоо бас тэр юм мэдчихсэн л дээ Монгол байс нэг Эрдэм номынхаа ажиллаар ирсэн чинь хаан ч оноо 6 авалт ингээд юу ч намайг очихгүй юу гэж шин үгүй би чинь киноны хүн биш дээ Эрдэм номынхаа ажиллаа хийгээд байна штэ. Мөн тэр чимэд байхад нь хамт ажиллаж байсан юм. Тэгсэн тэр кинонуудаа ингээд 6 авалт Монгол сайхан болсон. Тэгэл тэр нь тэгээд бас янз янз шагнал авсан юм биш дээ. Тэгээд Японд ингээд хүрээд ирсэн. Тэгээд намайг орчуулагын хянадахаа гэсэн. Орчуулга айгуу муу. Фүү тийм сайхан кинон тийм орчуулга болохгүй. Яасан гэсэн чинь хятадын англиар орчуулад байна шүү дээ. Английн дахад японоор орчуулсан би яасан ч юм уу дээ. Тийм одоо ёстой одоо балериг өвлөвгүй л дээ. Тийм тийм болохгүй шүү дээ. Тэг үгүй шүү дээ. Ийм сайхан киног юу байна шүү дээ. Ингэж болохгүй. Би бүр эхнээс нэгээд одоо энэ одоо Монголын өнөөд бас өөр юм ярьж байгаа шүү дээ. Монгол улсын кинотой бас өөр юм ярьж байгаа л да. Үгүй ийм киног юу байна шүү дээ. Бүр одоо энэ монголоор хийсэн кино юм чинь би ингээд юу яа. Монголоос нь орчуулъя. Ингээд дараа нь та нар би уухийн монголоос нь гаргаад өгье. Таны дараа нь англиар нь юу болгоно, японоор юу болгоно байна шүү дээ. Тийм би японоч юм байна шүү дээ. За тэгээд одоо энэ Монголын киног анх үзээд мандахад цэцэн гатныг үзээд авсан миний мэдрэмж нь одоо ингээд өнөө юунд орж ийн гэсэн үг л дээ. Мэдээж одоо тийм өөр Монголоор киногоор монголоор хийн шүү гэдгийг одоо зөвхөн одоо миний биш байхаа. Тэгтээ тэгэхээр Баянлаахтай бол гайгүй бид дотн бас жоохон садан хөргөө ах болдог юм байхгүй юу. Тэгээ би бол нэг нөгөө тэд нь бас намайг одоо Монгол кинонд орчуулж гэдэг сайн мэддэг байсан л да. За ингээд танай асуулт хариулахад бол одоо ингээд жоохон урт болж байгаа учраас шүү дээ ингээд залгадаа тийм. Энэ мэдрэмж манад ингээд юу гэж бэлгэж байгаа шүү дээ бас тийм кинон дээр. Тэгээ дараа бол одоо олон байна уу. Тэгээд байж та сайхан Монгол кино орчуулахгүй ч гэсэн ядраад ч юм уу одоо уятхан гэж одоо нэг байхгүй л да. Тэгээд нэг юу хөвд ерөөсөө хуучин кино үзэхэд яста тайван тэгэл бүр Дөөрийн кинонуудыг тэгээд үзээд байж та юу хэд бол ингээ сэтгэл амраад ч юм уу одоо тийм. Яг хоо одоо сүүлийн үед та нарын хийж байгаа кино маань бол шал өөр болсон. Орчин үеийн тийм. Улаанбаатарын амьдрал юм маш хөдөлгөнтэй тийм. Тэр цаг үеийн дагаж монголчууд орчин үеийг хэрэгтэй шүү дээ. Мэдээж даган одоо нүүд соёлоор ч юм уу ингээд байна шүү. Тийм биш ээ. Тэр нь байж байна. Тэгээд заавалж орчин үеийг хэрэгтэй. Улаанбаатар тийм хөгжиж байна. Ёстойгоо хөгжиж байгаа. Тэгээд урлаг дээр нь одоо мэрэгдлийн бус гэх юм уу те миний хувьд ч гэсэн харахад бол одоо хөгжим бод ярих юм алах тэгэл байна шүү дээ. Кинод ч сүүлийн үед мондо сайхан болж байна. Одоо энэ 2025 Монгол кино урлаг үүсэж өгсөн 90 жилээ гээд дараалсан маш олон ажлууд одоо Улаанбаатар хотод ер нь орон даяар зохион байгуулагдаад тэн дээр бас нэг эрдэм шинжлэлийн хурал дээр Монгол Улсын их сургуулийн бас нэг судлаач багш ярьж байсан. За Монгол улс бол ингээ 90 жил болжээ. За өөрийн гэсэн кинотой улс гэдэг бол тусгаар тогтносон улсын хувьд бол маш чухал одоо нэгтлээ үзүүлэлт гэж бол бас үздэг. Хоёр дахь нь бид нэр 90 жилийн хугацаанд маш их кино хийжээ гэдэг тоолсон байна. Кинонуудыг маш сонирхолтойгоор. За тэгээд 1990-ад оноос өмнөх кинонууд гэдэг одоо таны хэлээд байгаа Монголын хуучны гэдэг байгаа сайхан кинонууд байна. Кино үйлдвэр байж исэн. За 90 оноос хойших 2010 он хүртэлх кинонууд гэж бас ингээ өөр үе байгаа тийм. За тэр нь болохоор яг уран бүтээлчид өөрсдөө хувь хуваараа одоо хийгээд зарим кинонууд нь ч гэсэн тань дээрээс очиж исэн байна. Одоо юм бичээ салсан дээр ингээд хийгдэ очиж исэн. Харин одоо үеийнхийг бол 2010-ад 10 оноос хойших кино гэж дахиад өөр үе болгоод энэ хэрээрээ Монгол кинолыг өөрчлөгдөн хувьсаад хөгжөөд явж байна гэдэг чинь. За тэгэхээр та энэ нөгөө нэг 90-с 2010-ад он хүртэлх хийх кинон дээр бас та холбоотойс ажиллаад ирсэн байна. Тэгэхээр энэ үеийн тухай бас та яриач. Яаж нөгөө 90-ад онд авч ирсэн кинонуудаас одоо орчин цагийн кино руу та бүхэн сонирхож үзэж за тэр үеийн бас уран бүтээлчтэй та бас уулзаж танилцж нөхөрлөж явсан байна шүү дээ тий. Тэр үеийн тухай та бас яриа. За Монгол киноны талаар ерөөхдөө эхлээд юу гэдэг чинь зөвхөн одоо юусэн эрдэм намын ажил хийдэг нийгмийн талаар судалдаг учраас зөвхөн кино гэдгээс биш Монголын түүх нийгмийн өөрчлөлтөөр холбогдуулаад бас ингээд бичиж байлаа, үзэж байлаа. Тэгээд киноныхын талаас бол одоо жишээ нь 1998 онд Токиод одоо юу болсон да Japan Foundation гэж тэр Япон сан
Тэгээд тэрний дотор байдаг Азийн центр гэж тэнд одоо Монгол кино фестивал зохион байгуулсан. Тэгэхэд нь бас юуг нь гаргасан юм. Японы одоо Монгол кино судлаач одоо уран зохиол судалдаг тийм одоо гайгүй монгололтой тийм Япон багштай хамт одоо тэр юу гаргаж ясан киноны жагсаалтыг бүр киноны эхээс нь одоо 98 он гэдэг чинь тийм тэр үе хүртэл юм да. Тийм талаар бас ажил хийж байлаа. Тэгээ ерөнхийдөө бол одоо нийгмийн талаар ярих юм бол одоо мэдээж тусгаар тогтлын сэдв за энэ Монголын хуучин яах ярахгүй Монгол бүгд найрамдах Монгол ард улс зэг одоо дэлхийд юм уу да дэлхийд одоо тэгж яваагүй бас л да. Тэгтээ ямар ч гэсэн тэрийг тунхал таньцуулна гэдэг. Тийм санаагаараа тийм цогтой ч гэсэн одоо тусгаар тогтлоо гэж ярьдаг л да мэдээж тийм. Тэгэхээр тэр чинь одоо 300 жилийн өмнө ярьдаг байхгүй юу. Тэгтээ ер нь л одоо бас л бүгд найрамдах Монгол ард улс тийм тухайн үедээ мэдээж чинь зөвшөөрөгдөг байсан, дэлхий сайн мэдээгүй байсан, мэдээж гэсэн зөвшөөрөхгүй байсан. Бас л гол санаа нь бол шүү дээ. Энэ чинь одоо Монгол улсын тусгаар тогтлыг дэлхийд зарлах мэдүүлэг гэдэг тийм юм нь байж асан гэдэг утгаараа мэдээ тусгаар тогтлог гэсэн зүйл чухал байсан л да. Дараа нь яг дэлхийн 2 дугаар данаас дараа нэг үе жоохон кино юу болно. 50-аад оны ихэр чинь цөөн болно да. Тэгжээгээд одоо яг хуу тэрийг одоо би яриад байсан шаардлага байхгүй. 50-аад оны тийм 2 дугаар агс болж гэнэ. Тэгээд сүүлийн үе болохоор чинь юу болно шүү дээ. Соёлын тоглоом гэдэг. За ингээд одоо социализмын үеийн одоо он чинь бас нэг үеийн одоо юу болж байна та. Ингээд янз янзын юу болно. Одоо атаризм шиг байна уу? Одоо юу байна уу? Одоо шинэ үсгийн багш гэдэг нар гардаг шүү дээ. За ингээд нэгдэлж байгаа байна уу? Юу байна уу? Одоо ингээд нийгмийн ер нь одоо Монгол кино гэдэг чинь одоо социализмын юу байхгүй юу? Монгол кино хөгжсөнөө чинь бас үндсэн шалтгаан нь социализм. Тийм. Социализм гэдэг чинь бол юу юм да бас нэг кино өнөө зах зээл хөрөнгө мөнгө олно гэдгээс илүү ухуулга. Ухуулга цаашлуул ухуулга гэхэр чинь одоо суртал үзэл суртал гэдэг нэг буруу талаас нь ойлгоод байх юу байл да. Наад чинь бас нэг үзэл сурталгуулсаа гадна бас сургууль мужил болж байгаа л да. Тийм нийгмийн төлөвшөлт байсан. Өсөг бичиг бас мэдгүй хүн олон байж байсан. Кино үзэх юм бол наад чинь ингээд ба штэ. Тийм яг хуу нам төрийн сурталгаа байж болж байгаа. Тэрнийхэн төлөө кино үйлжиг талууд их байл да. Тэгтээ тэр чинь бас урлаг учраас хүмүүс тэр чинь сонирхон үзэн ба штэ үзийгэд дурлан тийм. Гэдэг талаар урлаг гэдгээр нь бод чинь тусад нь хөгжөөд явж байна. Харин төлөвлөгөөр одоо хийгээд байж гэнэ юу байна уу гэдэг бол одоо тэрнээс нь ашиг олъё гэдгөөсөө илүү байна штэ энэ чинь бодлогоор явж байгаа юм чинь байна штэ. Нэг жилдээ хэдий кино хийн ямар юу сэдвэр хийн үү гэдэг чинь бодол дээрээс нь тогтож байгаа штэ тийм. Тэр үл тийм. Энэ бол одоо тийм утгаараа одоо Монгол бол тийм зөвлөлтийн мэдээж дэмжлэг байж асан юм чинь. Тэгээд улс төрийн бас бодлогын дагуу тэгээд кино их хөгжсөн гэдгээр юм бол тэгээ Японч анх ихэд Японд дээр Монголч кино байдаг юм уу мэдээж байдаг үү ямар кино байдаг юм ерөөс мэдэхгүй шүү дээ. Тэгээ ирээ үтсэн чинь мондог кино одоо жишээ нь юу нэрчм одоо говийн зэрэглэн чинь бол садуу тадаагуугаа тэгсэн шүү дээ. Ийм кино номдоо мэдсэн байсан. Монголын кино даанч байж Москвоос өөр газар яваагүй байсан. Хэрвээ эний чинь одоо сүүлийн шиг ингээд олон улсын кино фестивал явуулах юм бол гайгүй шагнал болдог кино байхгүй юу гэж. Ийм кинонд бас Монголд бол байсан шүү гэдгийг даанч одоо социализмын ороос өөрөд нь бол сайн мэдгүй байсан. Японч мэдгүй байсан. Халттай байсан учраас бид дэлхийн одоо нийтэд бол үзүүлж чадахгүй байсан. Тэгэхээр сайн байсан. Сайн. Бас улсын төлөвөөр хийж байгаа бас сонгож яжсэн гэдлаар юм уу да бас чанартай кинонууд ингээд гарч ирсэн л да. Тэгээд юу байна уу. За тэгээд одоо тийм үе үеийн бүтэн боголт байна. Одоо хотчилж байж байна. Янз янз ингээд ер нь нийгмийн амьдралыг киногоор харуулад байж байгаа. Тийм бас нэг нийгмийн тэмдэглэл утсан байгаа л да. Тэгэхээр чинь одоо эргээ харахад бас тэр чинь өөрөө нийгмийнхэн ийм түүх болоод үлчиж байгаа. Тэр үед хүмүүс хоорондоо ингэж ярьдаг байсан байна. Ийм хөвчмөсдөг байсан байна гэлээ. Одоо бид нэр киноноос л харж байна. Тийм хэдийгээр одоо яг хад улсын юугаар явж байгаа гэсэн ч байна шүү дээ. Тэгээд тэр тухайн үеийн чинь нийгмийнх нь одоо түүх болоод явж байгаа л да. Ингээ одоо буцаад харахад байна шүү дээ. Зөвхөн нэг одоо урлаг гэдгээр юм биш. Монгол улсынхаа түүхийг ба нийгмийн өөрчлөлтийг ба шүү дээ мэдхэд бол залуу хүмүүсд хэрэгтэй л да. Дан урлаг гэдгээр нь биш шүү дээ. Урлаг бол янз бүрийн байж болно шүү дээ. Тэгэхээр Монголын кино гэдэг нь урлагийнхаа дагуу урлагийн хувьд би бас ингэж ярьдаг юм. Одоо ягаад гэвэл манай үед бол хараа хятад байжсэн гэдэг чинь ерөөсөн үздэг кино нь бол одоо социализм орны хойд солонгосын кино. Хятадын хийсэн киног л одоо үзнэ. За тэгээд гол нь хойд солонгосын кино. Европын кино гэж ядаж юу Америк юунач кино байхгүй. Америк бүтгээл л да зөвлөлтийн кино байхгүй. Зөвлөлтөд хариулт ирсэн байхгүй юу? Тийм болчих. Тийм. Тэгээд ерөөсөн хойд солонгосын хятадын кинод бод үзэж өссөн байхгүй юу? Тэгээд тэр хоёр орны кинотой харьцуулах юм бол Монголын кино социализмын
одоо тийм үед хийгдсэн. тоглолтой кино ч гэсэн урлаг гэдгээр бол айгүй давуулга. Тийм зүгээр эн чинь суртал ухуулга байна уу, урлагийн юугаар байна уу мэдээж кино юм чинь одоо аль жаргах нь урлагийнхаа юу нь байл да. Гэхдээ аль нь давуулга байна уу гэдэг чинь киног чинь одоо үзээд мэдэн шүү дээ. Ялангуяа сүүлийн үед одоо кино нийгмийн талаас ингээд сонирхол судлаад ингээд үзчих үед бол тийм бас л да. Тэгэд бид ярьдаг юм. Монголын кино ерөөс социализмын кино ч гэсэн ерөөс маш хүн урлагийн талаас нь хүлээж авахудад одоо тийм чанартай, тийм одоо түвшний кинонууд олон байсан л да. Тийм утгаараа одоо мэдээж өнөө юу чинь говийн зэрэглэн ч гэсэн одоо тэгээд мэдээж бас нэг бодлого явж байгаа шүү дээ. Тийм говьд одоо хотоосон хотын скелетэн очиж тийм соёл нь одоо хөдөөрөө юуж гин залуучуудаа хөдөө нь очиж ажиллуулна вэ шүү дээ. Бас тийм юм явж л да. Тэгтэл тэр кино чинь урлагийн хавьд одоо хичнээн гоё байна гэдгийг чинь тэрийг одоо тийм садаггүй хараад үгүй эн чинь одоо энэ чигээр социализм гэдэг нь баг харагдахгүй байгаа шүү дээ. Тийм утгаараа одоо тийм баруун орнож аваад ч гэсэн шагнал болдог кино шүү гэдэг нь. Энийг бол одоо ингээд бас нөхөд яралтай байна. За тэгэл нийгмийн хөгжилтэй өөрчлөлтөнд дагаад ингээд одоо тэр үе үеийнх нь ингээд гарч байгаа юм чинь байна шүү дээ. За 90-ад он гэхэр чинь мэдээж одоо ингээд төр засаг тогтолцоо өөр болж байгаа. Ядаж одоо улсаас санхүүжүүд гэдэг чинь байхгүй болж байгаа. Өнөө Монгол кино гэдэг чинь одоо задар хавийн болж байгаа гэж одоо яг одоо нүүд дээр үзлээ л да одоо. Ингээд 92 болоод ирэхэд чинь тэгэл задарсан байж гсэн юм чинь байна шүү дээ. Ингээд одоо бодроод одоо юугаа хийж чаддгийг тэгэхээр бас чинь зах зээл гэдгийг чинь одоо хүмүүс бас нэг орж үзээгүй байхгүй юу? Тийм шүү дээ. Яавал одоо эн чинь хаваараа бас энэ чинь нэг кино хийчих болдог, хэдийн мөнгө ордог, хэдийн үн тижээж чаддгийн, хэдийн хүн адлуулж чаддгийн. Буцаагаад ер нь яаж мөнгө олох юм? Одоо жишээ нь одоо манай чимэд ах чинь нэг компани байгуулсан гэнэ. Яхтлан яашаа ирэхэд баахан тэрийг яаж хийж яах юм тэгэл сүүлд нь бүгдийг халаацсан юм шиг бол тэр чинь. Амаа яажиг үе чинь одоо нэг социализм үе шиг байна шүү дээ. Нэг компани баруун кино үйлдвэр шиг янз янзын тэр үеийн байсан байгууллагууд нэг кино үйлдвэрт байдаг хүмүүс баргад бүгдээ юусэн байл та. Юу гэдэг одоо жишээ нь ягт нэг жоохон 2 хүн аюул чинь гэдэг юм чинь ягтлан байж гэн юу ч бод ингээд нэг бид нэг 92 онд ирэхэд чинь бас нэг хитнээ ч хүн байсан. Тэгсэн дараа нь одоо бүр халсаа гэж юм. Тийм тэр чинь одоо кино хийхээр захаа тэр киног чинь хэн авдгийн тэргээр хэдийн мөнгө олдгийн гэдэг чинь зах зээл байгаа л да. Тэр чинь одоо хүн мэдээгүй байсан юм чинь. Тэгээ сүүлд ийгээд үсний болохгүй юм байна. Эдийн хүний юугаар тийж яах тийм. Энэ чинь энэ кино хийх мөнгө хаанаас олох юм? Энэ хийсэн киногоо яаж юу мөнгө олох юм гэдэг чинь бүр асуудал болсон байлаа. Ингээд тэрний дараа яг өнөө чандрын хавьд унсалтай мэдээж одоо тэр улсаас хөрөнгөжүүлжсэн одоо санхүүжүүлжсэн юм чинь байхгүй болчих юм чинь. Ингээд техникийн хувьд ч гэсэн өөрчлөлт гарлаа. Өнөө дээр үеийн хуучин одоо материал тийм мэрэгжлийн хувьд. Тэгээ энэ нэг одоо бас Монголын киноны төвд холбогдоод ярихад өнөө мэрэгжлийн киноны оператор авдах чинь бас мэрэгжлийн хүмүүс чинь мэрэгдээ одтой хүн ажилтдаг юм да. Тийм байсан чинь одоо кино оператор гэдэг юм өөрчлөлтөд видео кино видео камераар видео камераар авдаг одоо видео юугаад айгүй гоё юм байна да. Тэр одоо Монголд одоо анхных нь бол шинэсэх юм багш. Тэгээ мэрэгдлэн биш юм бол гоё юм байна. Түрүү хоногоос гоё байхгүй одгоо ингээд байна шүү дээ. Хөгжимж дуу муу одоо түрүүнээс. Гэхдээ мэрэгдлийн хүмүүсд хараад л гэж шүү дээ. Видео кино юм байна гэж. Японд гэсэн чинь. Би бол одоо орчуулгатаа харах чинь ямар гоё юу гэж байна шүү дээ. Наад чи ямар киног авсан мэдэхгүй юм чинь шүү дээ. Нарийн тэр одоо юугаар хийсэн гэдгийг мэдэхгүй тий. За энэ одоо ингээд тэр өөрчлөсөн юу бол одоо яг тэр нэг аршин байна уу тэрийг л одоо би ясаа сайн мэдчихээл да. Ямар юугаад одоо ингээд видео кино руу орсон гэдэг ч байна уу да тийм. Тэр одоо тэр шинэ үсгийн багшийн зурглаач байсан тийм. Тийм одоо тэр аавын одоо тав мэдчихэл да. За би нөгөө нэг таны номын өргөнд ороод ер нь бол энэ ямар гоё юм бэ бид нар энийг харж байгаагүй гэл нөгөө түрүү олон материал үтсэн тэр бичлэгээ би одоо энэ бичлэгийг яриан дондороо үзүүлэе гэж бодож байна. Ягаад тэгэхээр одоо амаар ярихаас илүүтэйгээр яг таны номын өргөнд дотор ингээд та өөрөө танилцуулаад ярьж ирсэн хэсгийг бол бас ингээд зүгээр үзэгчтэй сонирхолчий гэж бол бодож байна. Чингис хаанаа тэгээд нууц товчооноо морин хураан гэдэг мэдээлэл байна шүү дээ. Энэ юу гэхээр энэ болмод ерөөсөө нууц товчоон. Тийм нууц товчоон. Тэгээд би яг тийм нууц товчооноос судалдаг хүн биш л дээ. Тэгтэл зориуд цуглуулсан биш л дээ. Тэгээд ерөөсөө олон 10 жилийн өмнөөс л одоо тэгэл одоо 90-ад оноос байна уу 80-ад оноос байна уу тэгэл 80-ад оноос эхлээд авч ирсэн л дээ. Ингээл
аваад байж ирсэн. Тэгээ мэдээж одоо судалгаан засал хэрэглэн яг дагамж бол нуут товчооноор бол нэг бас жоохон ажилласан тал би идэвхтэй бэлэн биш. Дагнж бол цуглуулаагүй. Тий. Ингээд ерөөхдөө эндүүд нуут товчоон 13-р зууны Монгол за одоо хэл болохоор вирусны тийм олон хэлтэй юм биш л дээ. Гэхдээ Монгол, Хятад, Японд бол одоо зөвөө яг хөө тэгэл энэ гурван ам бол бичнэ үү, ярина уу, хэл юу нөө ингээд. За тэрнээс гадуур бас жоохон. Одоо Монголд олдхон байцсан. Монгол улс олдхон байцсан. 90-ад онд одоо бас нэг гадуур үеигт нь олж байсан. Ингээд бол цэвэр өвөр Монголын орчин үеийн түүх номод авчихлаа ингээд байна шүү дээ. Орчин үеийн түүх одоо тэгээд Хятад Монгол холилдчихсан одоо янз янз чи үгүй. Ингээд болохоор хэл. За хэлний номод Монгол хэлний номод ингээд хамаатай. Монгол хэл одоо өнөөдөр чинь Монгол чинь одоо 1942 он гэхэд их сургуультай болчихсон. Энэ их сургууль чинь тэгэл одоо 17-р зуунаач 13-р зуунаач юм уу 17-р зууны хэлэрч болохгүй шүү дээ. Тий, орчин цагийн юм. Тийм. Тэр чинь одоо ер нь байгалийн жилийн ухааны хичээлийн хүртэл монголоор хийж байгаа юм чинь. Тэгэхээр энэ шинээр томьёо чинь яаж гарсан? Сонин сэтгүүл нийгмийн амьдрал чинь шал өөр болчихсон байж. Энэ талаар нь анхаардаг. Хэл шинжил гэсэн зүгээр л одоо дотоод бүтцийн талаас нь одоо ингэж судлаад байхгүй юу? Нийгмийн талаас нь гэдгээр бол ерөөсөө хийдэггүй байсан. Тэгээд нийгэм хэл шинжилмөртөө бас түүхийн нийгэм хэл шинжилгээ татахаар одоо би нэг өөрөө тийм судалгааны зам нээлээ гэдэг юм уу да. Тэгээд одоо сонин сэтгүүл цуглуулсанаас эхэллээ. 7 он гэдэг чинь одоо монгол хэлний анхны сонин сэтгүүл гарна. Тийм бадруулт төр юу одоо энэ юу л дээ. Сайн чинь 1908 он юм байна л да тийм. Энэ сэтгүүл энэ төр Японоос олдоод ингээд их хэмжээгээр олдоод ингээд энийг одоо эхэлж судлаад би доктор хөвгөлийнхэн 3.1 нь одоо энэ бүр хийсэн юм л да. Сурах зүйлээс энийг үзүүлж байна. За энэ бол одоо ингээд бодтой үлрэн бод их зүрн хэзээтэй байж та монтаж явуулсан чинь. Энэ тийм байгаа үстэй тийм цогтойж байна тий. Тий. Тухайн үеийнх нь энэ чинь чухал одоо Монголд байгаа ингээд. За тэгэхээр яахын ихэр чинь байна шүү дээ. Монголын хөгжсөн бараг тийм юм ирсэн байх нь жоохон хууч юм аа. Тэгээд та нар ч гэсэн одоо энэ бол маш юу байгаа. За ингээд энийг тэгээд яа нөхөр чинь би өөрөө бүхий одоо энэ бол нэг юу болохгүй. Тийм байна. Тэгээ ямар ч айлч удаа тийм өөрөө сонсчод өөрөө юухгүй хичихгүй болохгүй тийм. Тэгээ 1998 оны 1 сарын 31-нээ цагаан сар нутаг буцгаа аялын замдаа дуусах гэж биш үү? Автобусан дээр битлэгдэж чинь тийм учиртай. Монгол хөө гэж үйл да тийм. Монгол хөө танд ирсэн. Энэ бол бүр байхгүй ч одоо харалтаа шал өөр. Тэр өнөө боё. Монгол. Тэг ингэ чинь одоо би өөрөө нөхчөг байгаа л да ингээд ба шүү дээ. Фукуокагийн баштай Фокус Ажа Фокус Фукуокагийн олон улсын кино фестивал гэж 91 оноос 20 он болтол юусэн байна. Тэгэхээр Монгол кино бол 2006 он болтол ингээд байсан. Тэр бүх киноных нь одоо энэ дотор бол байгаа л да тийм. Хойд юуг нь одоо бас яг энэ мэрэгдлийн биш юм гээд хадгалсангүй байна л дөө жил юу гардаг байсан. Би ярианыхаа төгсгөл хэсгээр та нийгмийн ухааны профессор хүн. За тэр дундаа та өөрөө нийгмийн ухааны асуудлыг бас кинотой зарим зүйлүүдийг холбож одоо тайлбарлаж судалж байгаа хүний хувьд манай Монгол үзэгчид болон Монгол кино уран бүтээлчдүүд бол их сонирхолтой байх болов уу гэж зарим нэг асуултыг асууя гэж бодсон юм аа. За тэр нь болохоор та сая нэг ихтгэл одоо ингээд тавьж байгаа нь Монгол одоо зөвхөн Монгол гэлтгүү тодорхой кинон дотор кино өөрийнх нь хиллэг буюу одоо хэлний энэ хоорондын холбооны талаар одоо холбоос яагаад энэ хоёр чухал холбоотой байдаг. Та түрүүн бас дурдаад өнгөрлөө л дөө. Хятадаар ярихгүйгээр Монгол киногоо монгол хэл дээр хийх нь өөрөө одоо Монгол кино байх. Тэр хүмүүсийн жүжиглэлтэн төртөл өөр байдаг гэх та нэг дурдаад өнгөрлөө. Тэгэхээр тэр кино өөрөө их хэл дээрээ бий болно гэдэг нь их хэл дотроо бас нөгөө хэллэгийн тухай одоо хоёлаа дараа нь бол яри эхлээд тэр их хэлтэйгээ холбогдож хийн гэдэг нь бол ямар ач холбогдолтой бас ямар юм холбоо байгаад байгаа юм бэ хооронд. За сайхан асуулт байна. Одоо таны асууж байгаа энэ асуудлууд ерөөсөө Монгол улсд бол ярих юм одоо барах байхгүй л дээ. Ерөөсөө монголоор хийж байгаа юм чинь. Тэгэхдээ одоо жишээ нь бол одоо сая би мандгацсан хатны театр киноны тухайс ярьсан шүү дээ. Тэрнээс өмнө би анх Японд ирээд нэг одоо гадаадын кино үзсэн
Английн Америкийн кино юу нэг мэдгүй. Гэхдээ ерөөсөн тэр хэлээрээ англиараа байна уу тий. Доор нь японоор субтитртэй. Тэгээд тэрнээс өмнө одоо хятад байхад бол ерөөсөн бүх юу дууд хараад байгаа л да. Ингээд биш. Тэгэхээр одоо мэдээ орчуулах хэцүү байдаг байсан байх. Тэгтээ мэдээж эхлэлээр хийсэн кино ч бас арай өөр байх та. Тэгээд ерөөсөн тэр хэл гэдэг чинь одоо ямар хэлээр ярина уу гэдгээс царай зүснэ чинь юу болно ядаж үйл хөдөлгөөн байна штэ юу барина штэ тийм. Тэг ямар хэлээр ярина уу гэдэг чинь тийм байгаа л да одоо дээр үеийн одоо монголчууд мэддэг байж орс хэлний нөлөө байх чинь одоо манай тэр найз нь залуу малч ингэж ярьдаг байсан штэ. Ингэж мөнгөд байна штэ. Орс хэлнийхээ дагж байгаа үстэй тийм. Нөгөө хэлнийхээ ярианы юм. Тийм ярианыхаа юу байна штэ тийм. Мэдгүй их юм нэнтэргээл байна штэ. Одоо монголчууд дээр үе чинь бас тийм залуучууд байсан шүү. Орс хүмүүжлтэй байсан уусаа. Тэр чинь одоо бид харахад бол нэг сонирхол байж лаа. Монголоор хийж байгаа тэр нь байна штэ. Бас л орс юу нэ чим гардаж англи хэлний юу энэ гардаг мат ч юм уу да. Тэгэхээр тэр бол маш одоо body language гэдэг чинь одоо тэр л да. Body language ямар ч хэлэнд байдаг юм чинь. Тэгэхээр одоо ойлгомжтой одоо хэлгээр хэлэх юм бол ерөөсөө ямар ч хэлэнд body language гэдэг нь байж байгаа. Кинонд бол кино дүрс тийм учраас байна шүү дээ тэр нь мэдээж гарна. Тэгэхээр түүнийхэн цаана хамгийн гол нь тэр хэллэг тэр үндснэг хэллэг сэтгэлгээ тэрийг дагаад байна шүү дээ тийм. Тэр сэтгэлгээ дагаад тэр царай зүснэ чинь одоо тийм одоо өнгө байдал байна уу тэр нүднээ чинь одоо харс байна уу тэр чинь одоо хилэн дагаад бас юу байж байгаа шүү төлж игэл да тийм. Тийм утгасаа тэр бол маш чухлаа гэдэг бол одоо тийм мэдээж одоо тийм монгол кино монголоор хийх нь бол одоо яах аргагүй зүгээс явдал зүйл тийм. Тантай бас өмнө ингээд ярилцж хахад та нөгөө бид нарыг монгол хэлээ одоо мартаж болохгүй ашиглах тэр дундаа одоо бид нар нөгөө буцаад уйгуржин бичгийн хэрэглээг нэмэгдүүлэхээр төрийн бодлогоч явж гин хүмүүс ч гэсэн өөрсдөө маш их хичээж суралцах чандлага их болоод байгаа. Тэгэхээр бид нар ер нь монгол хэлээ өөрсдөө хайрлах за Монгол уйгуржин бичгээ хэрэгэлдэг байх ягаад ач холбогдолтой юм бэ? За одоо хэрэглэнэ хувьд би бодож байгаа нь монгол хүмүүс тийм монгол улс байна, монгол хүн чинь байна штэ, монгол бичгэн тийм сурна, дээдлэхэл мэдээж тийм Чингис хаанаа дээдлж байна, нууц цавцааны дээдлж байгаа юм чинь монгол бичгэн мэдээж дээдлэн тийм. Тэгэхээр хэл бичиг болохоор бол энэ чинь бас хэрэглэний асуудал байгаа шүү дээ тийм. Тийм энэ одоо саяын тэр бэлэг төмдөг юунаас ч өөр асуудал та. Хэрэглэн гэдэг талаараа одоо нэг хэл битгий хэлдэ нэг үсгийг сурахад бол мэдээж маш их тийм бас нэг тийм хөдөлмөр чармаад орно шүү дээ. Тэгэхээр уул нь бол би бас одоо хэлний бодлоготой maaтай тийм газар ч юм уу юу гэж боддог юм бол да яриг гэж боддог юмс ярьж яасан ч байж магадгүй. Хэрэглэнээс нь талаа хэрэглэнийхэн таас жоохон хараарэ. Ингүүл зүгээр юм биш үү? Энэ талаар нь жоохон туслаад өгөх юм бол байна шүү дээ. Монгол бичиг чинь сураад зүгээр нэг юу харах биш байгаа. Наадхи чинь сурах юм ийм мэдээлэл авч болно шүү. Ийм мэдлэг олж болно шүү гэдэг юм. Ийм сонирхол байна шүү дээ. Ядаж Монгол судал Монгол одоо юу ч юм уу да тийм. Тэгэхээр би энэ хоёр талаар боддог юм бас юм аа. Нэг нь одоо 45 оноос 44 оноос өмнө одоо Монгол улс чинь хичнээн сайн одоо утга урлаг гэхээр одоо киноны чинь тухай хэд одоо 90 30-аад оноо байна уу 35 оноос одоо киноны тухай юу нэ зааврууд байж байгаа. Тэгээд одоо дараа ер нь кино урлагийн тухайч байна уу да тийм яруу найрга юу ингээл Монгол бичгч олон юм байгаа шүү дээ. Тийм. Тэгээ бүх тийм чухал юм кирилл болохгүйгээр нэг бүлэг юм зориод байна шүү дээ. Ингээд монголоор нь байлгаж яагаад сонирхол төрүүлж орхиод. Тийм. Тэгээ яг гарчгийн мэдээж уншил да гарчгийн кириллээр тавьж болно. Тэгээд дараахын чинь уншиг гэх юм доторх юм байна шүү дээ юугээрээ гэж. Одоо цог сэтгүүл дээр чинь зөндөө сайхан юмсууд байж байгаа. Одоо ингээл би өчтөр юунад цогтойж тухай ярьсан. Тэр цогтойж киноноо чинь юу ингээд цог сэтгүүл байж байгаа. Тэгээд энийг уншия. За Беренчингу одоо юу гэдэг Беренчингу цогтойж кино тууж бичээд одоо нөгөө кино хийсэн гэдэг хүмүүс мэдчихэл байгаа. Тэгтээ тэр кино туужин дараа яаж бичсэн байж гэн кинон болохдоо юу болсон гэдгийг чинь бол ерөнхийдөө хүмүүс киног нь үзэж гэнэ үхэс тэр наад тоож чинь болсон мэдхгүй байх. Өнөө чинь ялгаа юм уу сонирхолтой зүйл маш олон байгаа. Энийг би одоо өчтөр ярьсан одоо энд ярихгүй байх тийм. Тэгэхээр чин одоо жишээ нь одоо монгол бичтэй болох юм бол за одоо өвөр Монгол гарч байгаа хятад гарч байгаа тэр монгол судлалын бол бүр илүү олон байгаа л да яруу найрч их байгаа шүү дээ. Тэр мэрийг одоо чадахгүй юм ахэд байна шүү дээ. Үзэхгүй юм ахэд ядаж 40 оноос өмнөх монгол улстай гарч яасан яруу найрга тийм одоо судалгаан бол тэр хүн болгон хийхгүй шүү дээ. Тэгтээ бол тийм уран зохиолыг хүн сонирхож болно, кино үзэж сонирхож болно. Бас өөр нийгмийн олон юм байгаа юм шиг. Тэгэхээр тийм талаас нь байна шүү дээ. Ингээд сайхан зөвхөн монгол хэл бичгэн сураахгүйгээр байж та сурах юм бол ийм юм уншиж чадна шүү гэдгийг одоо бас яг хамаагүй байгууллагууд нь бас тийм хэвэн нуулган гараад ч юм уу эсвэл хэвлэл бичсэн одоо ямар ч юм тийм хэрэглээнд нь одоо боттой юу тийм ашиглаж болох юм ийм одоо хэлтэй юм бол байна шүү дээ. Энийг чи юунд хэрэглээ энэгээр дамжиж юу мэдэж болно шүү гэдэг юм тийм юугээр одоо хэцүү шүү дээ. Нэг хэлийг сурна гэдэг байна шүү дээ. Жишээ нь англи хэлээр хичнээн хэрэгтэй байна.
Хичнээн хэрэгтэй байна хүмүүс сурыг гэж хүсэж байгаа. Тэгэхээр тэр сурах хүн болгож чадахгүй байгаа шүү дээ. Тийм утгаараа бас цаана тэрийг чинь сурыг гэсэн нэг байна шүү дээ. Хүсэл тийм эсвэл ялангуяа монголчууд бол Монгол улсынхаа бас нэг тийм нийгмийн байна уу, түүхийн байна уу, тийм одоо урлаг байна уу, тийм тэр бас чухал зүйлүүдээ мэдэж авах бас хэрэгтэй юм шүү гэдэг талаар нь ураалгын дагуу бас тиймэрхүү тийм материалыг бас нэг хангаж аваад. За битэрийн яриа ингээд өндөрлөх нэ одоо. За та тэгээд дахиад бас олон зорилготойгоор олон сайхан үйл хэрэгтэйгээр Монгол дахиад ирнэ гэдэгт бол итгэлтэй байна. Дахиад бид бас уулзах, ярилцах, магадгүй хамтран хийх зүйлүүд бол их байх болов уу гэж бодож байна. Би танд өмнө нь бас дуулгаад хэлжсэн Монгол киноны одоо хэл Монгол кинонд ашиглагддаг хэлийн одоо хэл агуулгын талаар бас магадгүй Монголын уран бүтээлч эрдэмтдтэй хамтраа та бүхэн бас их гоё зүйлүүдийг хийх болов. Бид нар одоо үргэлж Монгол киногоо үзэхээр Монгол хэлгүй болоод байна гэж хүмүүс их шүмжилдэг. Яагаад тэгэхээр Монгол нөгөө сайхан үеийн одоо хуучны үеийн киног үзэхээр их сайхан монгол хэлээр ярьдаг. Одоо үзэж байгаа кинон дээр монгол хэлээр ярих байна гэдэг шүмжлэлүүд байдаг. Магадгүй тэр ажлууд үргэлжлээд хийгдээсэй гэж бол хувьяасаа маш их хүсэж байна. За тэгээд ярианы төгсгөлд та бас хэлхийг хүсчихсэн зүйл байвал ингээ хэлээд хоёлаас өнөөдрийнхээ яриаг өндөрлөё. Харин одоо ингээд бичлэг хийж ирэх гэж мэдээгүй ер нь бас чөлөөтэй ярьсан шүү. Ийм сайхан одоо бас нэг завшаан жолгож одоо ингээд ярьсанд өстой их баярлж байна. Одоо энэ яраа минь хэдий одоо монголчуудаа хүрдгийн тийм ингээд бас тэгээд мэдээж одоо сайнаар хүлээж авах нь олон би ихэд бас хажуугаар нь бас яамаа тэр нь хамаагүй байхгүй яг хөө тэгээд байна шүү дээ. Сайхан боллоо гэж бодож байна. Дараа нь одоо бас Монгол орондоо ирнэ. Олон ирнэ тэгээд намын ажиллаар чинь ингээд ирдэг. Тэгэхээр бас залгаад ямар сонирхолтой зүйл бас анхаарч байгаа одоо нийгмийн шинжлэлийн судалгаа хийдэг хүн чинь тэгэл байна шүү дээ. Тий. Дараа бас ингээд сайхан бас нэг ярах завшаантай байхыг хүсэж байна. Тэгээд танд их баярлалаа. Үзэгчтэй одоо бас их баярлалаа. За танд маш их баярлалаа. Бидний яриаг цаг гарган сонсон үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаараар эргээд уулзъя. Баяртай.